Замбатхан оргил подкастын тав даваар л өнөөдрийн манд зочин сэтгэл зүйч stand up comedian Батрал оролцсон байгаа. Тэгээ төрөний оролцсон teaser episode-ийг үзсэнийхээс нададч байна. Тэр нь part 1, яг одоо part 2 эхлэх гэж байна. Тэгээд юу ч гэсэн бүгд эрэ podcast-а эхлэхээс өмнө Hipocard-ыг татж амжаагвал татчих яваараа. Би өөрө олон хүн хилс сурдаг үений хөдд маш олон application-ыг хэрэглэж үзсэн. Тэгээд Hipocard-с бол надад маш их таалагддаг учраас би хамтарч ажиллаж байгаа. 10 хэдэн хилэнд эхэлт удаасаа та бүхэн сонгоод дуртай хилээ үзэж болно. Тэг дан ганц үг чэйжлэхчээс илүү маш олон сонирхолтой фичрүүд байгаа. Сонирхолтой үү зэрэг өргөл гэсэн промокодыг оруулж 20% хөнгөлөлттэйгээр өөртөө хөрөнгө оруулж үгийн баялга аарилж уулаха мартаа. Тэгээд бүгд дээрээ подкаст руугаар орцгоё. Энэ хүмүүсээ яваасан асалтыг би ингэж повайрлцсан юм баггүй. Сидв сидвэрнэ. Тэгээд зөвхөн сидвүүдийг хальт дурдчих. Хүмүүс гэр бүлийн талаар юм асуусан байх сэтгэлзүуч байх тухай бас асуусан байна зүгээр яг ерөнхийн сэтгэлзөө биш сэтгэлзүуч мэрэгжлийн тухай тэгээд бас ажил ба нийгэм гэсэн сэт өвт өтвөлттэй байдал депресс гэсэн чи нэг хүн бүр аюу санахalta юм ялсан байхгүй энэ болохоор зүгээр арай initтэй санагдсан даа биүр гайхаад ингэж байгаа байхгүй сайн байноу батларластык асуух юм байна сэтгэл судлын зарим асуу аргаудыг ашиглаж борлуулалтын орлогоо нэмэгдүүлэх боломжуудыг сүүлийн үед их цаадаг болжээ Төний эсэргээр сэтгэлзүйн ямар аргыг ашиглаж би хүнээс юмийг нь өөртөө авах вэ? Жишээ нь тэр хүний утасны дугаар надд их таалагдад зарах уу гэхэд тэгээ зарах гэх байдлаар оруулах техник байна уу? Тэрийг нь уншижээр бүр гайхаад наачи чи манипуляци хийх гэдэг юм биш үү? Кон артист юм шиг тийм шүү. Харин тийм. Гурш өөдөө хамгийн гол нь бүр DM-ээр шууд гэж яолж байгаа юм хөх. Чи хүнээс бас Тээм асуучихч бас би л сана завш чи тээм чамаг гэдэг юу гэж бодох юм болч гэдэг юм тээ. Should cone art technique асууад. Аа яа. Эрэ нэг цагаан зоригтой байсан байж магадгүй ихөө. Аа тээ. Тээмэрхүү бас сонирхолтой сонирхолтой юм уу асууж байгаа шүү тээ. За энэ ч нэг айгу богинохон асуулт таваад байгаа юм байна. Тэр нь би чамаг юу гэж хариулахыг гадралж जैन гэхдээ бас айгу сонсмор байна. За хэрхэн өөртөө ихтэлтэй болох вэ? саасалтай. За, чи чи юу гэж гадарлалж байгаа юм? Би бол наад танд чи амар уртлын хариулах байх та. Ахаа. Би бол одоо чи жишээ хардзаны бас энтрэнд ордог гэж байгаа шүү дээ, тэ. Тий, сүүлийн үед төв нэг жил орсон гээ. Тий, тэгээ Vim Half энтрэнд ир юу мод ордог тэгэдэг өөрөөр юунывэл сэтгэл судлал судалт гэх юм ч одоос өөрийнхөө сэтгэл зүг бол баянгал ажиглаж анализ хийж идэг гэж би одоо таамаглаж байгаа шүү дээ. Тэгэхэр чинь юунывэл өдөр тутамдаа гаргаж байгаа үйлдэл мүлдэлийн ха юунаас л одоо өөртөө ихтэй байдал чинь тийшээ доош болдог л бахалта. Тэгэ трийгэ аль болох дээшлүүлэхийн тулд одоо өөрийгөө хүн би бол одоо тэгж өгдөг хэвгүй да өөрийгөө хүндлэх хэмжигдэхүүн миний талтай хамсарт байдаг ч юм уу тий Тэ тэрийгэ ихсгэхийн тулд хүндлүүштэй юм хийх хэрэгтэй одоо чи наад зах нь жимд яваад ямар гуйсэн ч гэсэн яваад хөلسل сайхан гаргачихад өөрийгөө хүндэл хүндэл ихсчих жоохоо байхгүй тий гихмит яг үнэ Тэ тэ чи ер нь л ер нь хитэн бол миний харилтыг хилжиж байгаа юм байна л да Тэ чиний зүгээс бол өөр нэмх юм гэвэл юу вэ хаа одоо жишээтэй ярих юм бол Тэ аа чинад хэлээд байгаа юм чин одоо үнэндээ subconscious mind тий цанад талт тухамсрч бололч зэний хийж байгаа үйлдэл болгоныг бүртгэж идэг. Тэ хин ч хараагүй хахад ингээд бас зөөг юм яс зөөг юм хүмүүсэл өөрийнхөө зарчимд нийцгүй үйлдэл хийлээ гэж бодоход хин ч хараагүй биш. Субконшэс ч дангад дэрэг. Талт тухамсрч дангад дэрэг бүртгэж идэг. Тэ чи одоо нэг юм шалахгүй үйлдэл хийхэр ердийн үед бол хийхэрэгөө одоо жишээ нь одоо согтуудаа нэг юм а эмрийн ажил хэрэгн хүн рүү сэтэгнэх ч юм уу тийм юм хийснийхаа дараа өөрийн үнэлэмж чинь болол автомат орноо яг гэвэл чи цаанаа л нэг юм шалахгүй мэд байгаа гэдэг юм шиг ажилт өглөө босоод чи би юм юм хийн юм юм зөвлөлтүүдгээ тавьчихсан байс ер нэтриг юм хийж чадахгүй байгаад хахаар цаанаа л өөртөө тийм дутуу мэдрэмжтэй эсвэл одоо гिप्टэ байгаа гэдэг айгу сэсхэрм гэсэр муу ууц мууц уу мэсэнгүд яг цаанаа л нэг юм шалахгүй юм гэдрийг мэдрэнд жаадаг тэгэхэр энэ subconscious бол баяр биднийд ингэж өртгчийдик. Тэг юм болохоор өөрийгөө бас хүндэлгээд байгаа ч айгүй миний хариултыг хилчилээ гэсэн санаа багадаа. Тэгээ бүр илүү гүнзгийрхэн болвол бас нөгөө бидний гим зэм нь өөрө 셀 саботажинг бихэйр боيو одоо өөр өөрийн горолдог үйлдэлүүдэд хөтлөдөг. Одоо бид нмарва нийгэмд хийсэн зүйл маань одоо эсвэл хайртай хүнээс оорвсон ч юм уу те. Ийм томоохон гимшил дагуулсан энэ өдөрмжүүд нь буцаад өөрийгөө шийтгэхэд хүргэдэг. Өөрийгөө шийтгэх нь гэдэг нь одоо эмрэнг өөрөө та эрсдэлтэй алах мод их юм тийх ч юм уу те аа эсвэл одоо юм арх тамхинд ч юм уу одоо өөрийгөө хорлох юм зүйлүүдийг хэд маш их цагаар одоо тоглоом тоглох ч юм уу тийм юм өөрийгөө эргээгээд хороод хорлоодсан тийм шийтгсэн байдаг яг нэг юм өөр хүн өөрт нь хандаж шийтгэж байгаа юм шиг өөрийн ухамдрал тухамсар бас өөрийгөө шийтгдэг тэгэхээр энэ гимтээ мэдрэмж гэдэг бол ай юу тавгүй тийм болохоор яг нэг анхаасаа өөрийгөө хүндлээд зэрчимтэй байгаад тэригэ дагаад яхаар өөрийн мэдрэмж бас айгүй өндөр яадаг. Би энийг бол ер нь сүүлийн нэг жилийн миний хичээлийн нөх хата. Өмнө нь бол яхаар мэддэг гэсэн ч их гэж анхаардаг байгаад. Тэгээх а их би ч гэсэн тэгэл нөгөө яаггүй сонин сонин мангар мангар ичмэрүүл зөндөл хийчихсэн шүү дээ. Тэгэл заримдаа амир ганцарц ус үдэх юм уу? Эсвэл заримдаа амир стресс ус үдэх юм ингээл юм бахархаад ахаг үйлслүүд тийм а тэрний ха дараа ингээд амар юм өөртөө их хэлбү болсон гэрлэг байвдаг юм тийм а тэгээд яг хав бас нэ ердийн зүгээр комеди дээр гараад жоохон гоё инээлж чадахгүй байх юм тийм өөрөө хөссөн шиг байж чадахгүй байдгаас л сэтгэл санаа нь жаддаг юм а энэ бол шага өөр жишээ тийм гэмтээ үйлдэл биш чадаагүй юм чи тэгүд ийм гэмтээ үйлслийн жишээ хийгээд ахаар яг цаана нэг юм өөртөө их хэлбү болод тийм хараа байглаасаа хүн угаасаа юм таашаалд амархан автдаг штеп та уга стрессээ тайлхах амархан аа эсвэл ийм хүүхэн шуганд ч юм уу най зөвхөнтэй байж өөр хүүхэн шугаан татдаг тахна амархан угасаа биологийн хувьд бол эрэгтэй юм чи амар юм олон юм хтэй эмгчэнд төрүрүүд нь үлдэх юм сонорхолтой ген юм амьтныг юм байгаад байгаа шүү дээ гэр бүлийн дондож наслalt чинь дэлхийд даяар 11 жилийн наста байдаг гэж ойлхгүй дондож наслalt чи хүн бол л ер нь хадтай нөө сайн хувсаж амжаагүй байгаа юм амтнэлэг байгаа хэвээр байгааахгүй тэгэхээр өөрөстэй юм амтнэлэг таашаалуудтай боож өгöd автах бол маш амархан айсараа л угаасаа бараг зөв юу хийхгүй байж хад ажилла таталч юм тал эсвэл зүгээр тоглоол тэ ингэ байж иж болно а гэхдээ энэ бол байнга юм юм биш угаасаа ихдэээр энд бол утга алдчих жоохгүй одоо өдөртөө өглөө ямар ч бос шахтлахгүйгээр ажил хийх шаардлагагүйгээр А таавьж нэг айгу хангалттай амдралтай байлаа гэж бодъё л тоо. Тэр хүний тежээгээ байжлаа ч гэсэн тэр хүний аз жаргал өөрөөр бахарх бахарх бахархал тийм өндөр байдгүй хэрэг үгүй. А тэнгууд өглөө босч ажилтг хүмүүсээс ажиллаараа бахархтгүй бил ажилласаа залхацсан дэ дээ хагас ам бүтээний хүлээдэг хүмүүс ч зөндөв байна. А гихтээ өглөө босох эсвэл хартлаа онд хоёрын аль нь ч аз жаргалыг хангахгүй зүгээр тэр үедээ бүтэемчтэй өөртөө хэрэгтэй байгаа гэдэг яг юм хүндэлтээ мэдрэмж авч байгаа хүмүүс өөртө ихтгэлтэй байгаад байгаа хөөе. Аа. Ер нь бол instant gratification-ыг биш арай урт хугацаанд өөртөө ч юм уу бусдад хэрэгтэй зүйлийг илүү илүү тавьж сонгох. Тэр сонголтуудыг олон хийхдээ өөрөө өөртөө оноо цоглуулж өөртөө ихтгэлтэй байдал гаргах юм хийсэн л гэсэн үг шүү дээ, тэ. Тийм цаад одоо нэг дэлт хүмсрийн санд ч нэг оноо цоглуулаад юм гэсэн үг шүү дээ, тэ. Тэгээсээ comedy гэснээс comedy нгийн тухайн ярмаар байналаа. Би бас stand up comedy хийх бодлоо. Тэр бүр бит нүдээ өртөл сүүлийн марга жил 2 жил баг багар ингээд юм анзарангуудаа бичээлээд өгөхгүй. А энэ бит болох юм байна гэх. Тэгээд Монголд очихоор авал хийнэ гэд бодсон байгаа. Гэхдээ Монголд очихосоо өмнө энэ чээс Лондонд open mic интэрт орох бодлоод байгаа юм. Nice. Тэгээч. Тий, тэгээд stand up comedy юм болов уу? Сайн нэг бүр сүүлийн 10 хэдэн жил Улаан феэн, waxгүй. Яг ирэх юм а амир их сонсдөг үздэг. Тэгээд чиний хувьд одоо жишээ нь stand up хийж эхэлсэн шалтгаан ч юм аа. Тэгээд тэрнээс сонсхоо эхлээсээ өмнө сонсдөг байсан комедиануд ч юм уу инспирэшн авсан хүмүүсээс. Тэр тол юм байна юу байна. Аа би би яг 10 чамшиг нэг 10 хэдэн жил тийм комедигийн фен байгагүй. Би юу нэг комедитийг хиймэд төсөж чит. Аа тэгээд stand up comedy гэж бол юу мэддэг байсан юм. Аа тэгээд Нэг удаа зүгээр 7 молын жилийн өмнө хэрхэн хөгжөлтэй байх вэ гэдээ судалсан чинь баахан InEdmi Show амирх үзгээд тэг би баахан family-г ая үзчихсэн. Тэгэд family-гаас хин авсан хин морь хол амир ин иллих юм өртө болт. Яг тийм одоо smart jog friends friends гэдэг юм биш тэг амир иллих юм сатири гэх юм өртө болоод байна. Тэгэ тэрнтэй тэр өөрөд тэгт яг н ойлгоцтой наддаг илэрэл тэрний айгу гоё юм амдэрлийн үнтэй цагууд айгу гэдэг айгу тийм өөр хүмүүс ойлгохгүй хоорондоо хөвжилддэг тийм цагуудийг өгöd тэгээд дараагар нь би нөгөө яг сонсог хүмүүс өмнө сонсож байгаа хүмүүс ярихад би нөгөө бяслагч байсан тэгээд хүнтэй сунахгүйгээд аа дан бяслаг л хийдэг байсан тэгээд 22 тоодой яг нөгөө нэг зүудээ анализ хийж үзэнгүүтэй яг хүнтэй сунах юм хэрэгцээ байгаа юм байна эмэгтэй хүний хэрэгцээ байгаа юм байна гэж мэдээд тэр тэгээд айгу зөнтөл зүйдээсэн л да одоо ирээдүйд үргэх очно зөвтөлцөнцийнч ахшиг тийм Тэгээд тэр зүүүдийг дагаад би буцаад оо та хүн ердийн хүний амьдрал өндөр гэж аах байхгүй тэгсэн чинь ерөөс эмгхтэй хүмүүст яаж харцага мэдтгүү аа тэгээд интернэтээс я судалжгаад модалс гэдэг нэг ном авсан юм тэгээд тэр бол нэг одоо Sat Lartov Not King Fuck гэдэг Markman зэрэг зохиолчтой тэрний ном байсан тэ яхав тэр үед нөгөө нэг сайн нэминь хэлсэн Base Celler ном нь боллол нэг алдртаг байгаа гоо тэгээд би трийг мэдхгүй ч гэсэн зөвхөн хүмүүс ревив байсан ч айгүй сайн бахарын гярч. Тэгээ тийм нэг ялтчгүй л айгүй сайн юм байсан. Яг өөригөө өмгтэй үнийг ойлгоход амар тустай. Тэм хотлаа найрах маар хараггүй шээ. Яг жинхнэрэ байх яг шударгаар одоо өөрийгөө ойлгоод одоо ойлгох тухай тим нам байсан. Тэгээ би тэндэрэс хөвгчлөд байх тухайн нэг хэсэг бүлэг байсан. Тэгээ тэндэрэс Луи Сике аа тэгээ Лэни Лэни Бруус биш ээ. За хин бэлэ нэг нь. А Жорж Карл юмас байсан. Аа тэгээ Бас нэг комеди би нэрийг нь мартчихлаа нөгөө нэг нас залуудаа нас орчдог нэг юм бандар нүдний шилтэй байх юм бишээ нөгөө цагаан арстаа би басан нэг юм нэг шоуны хэн интро нэг юм ман дондор ингээд мөртөд давхиж мөжих ирээдэв. За тэр гурыг юу нэл тэр гихмит юм комедианодыг сайн үзэж үзэе гэдэг тэгсэн байхгүй те би тэр гурыг мэддэг басан. Тэгээ анх бол л жорж карлины амерлаг санагдсан. Тэгээ миний сань нэр нь орчихгүй хүм болохоор бас айгүй. Аа сайн сайн. Одоо хүмүүс ямар санагал дэрж байгаа хаа тэр хүний хаа. Тэгэнгүүт аа луи сикийг би анх үзээд өtte. Ямар тэнэг юм бэ гэж бодож байсан шүү. Нэг юм хаалцсан толгойн молготой тэгсэн нэг юм аамир м халтэр ховц мовцтой тэгсэн аамир юм. Охин охин аамир. Жок жоклч моклат охин аамир fucking энэ гээж мгиж ярьж мээрэн. Тэгээ би үрийг нь одоо ямар хачаа юм тэр яг гэж бодлоо. Тэгвэл Луигийн 3 4 ингэдэм спешлийг нь үзснэ. Тэгээ яг YouTube-оро нэгм үзчихээр ингэдэм recommendation орж ирээд байдаг шүү дээ. Аа. Тэгэд эхлээд спешлуд юм биш эхлээд нэг богино видеонд нь үзэв. Тэгэд хит видеоныг үзнэ. Окей, this guy is funny. Тэгээ нэг залууг херенэ гэх юм. Тэг яг үзнэ. Сүултээ бол яг Луи бол миний амар дуртаг comedy юм болоод. George Carlin бол номер нэг байгаад син. Тэгээ дараа нь Луи-гийн цаврыг нь үзнэ оо окей хийс номер 1. тэгээ яг гэхдээ комедик байдлаар бол угаасаа л номер нэг номер нэг тэр Джордж Карлиний комеди нь бол залуухан комеди нь л стэндап комеди. А тэгээ сүүлийн үеийн комеди нь бол комеди нь болохоор нэлээд тийм одоо нийгмийн зурцгэлтэй шиг болсон байгаа юм багхгүй. Тийм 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 аженда тэг. Тэг чингүүд бол яг цэвэр комеди биш бол бишэмшиг санагдаад байгаа. А тэгээд ер нь бол одоо болоо VS-ийн номер нэг. Тийм тэгээд Тэрнээс нэг удаалагуу тэрнээс ч нэг хитгэн сарын дараа бид энэ stand up comedian болсон. Аа. Одоо ол як сонсож байгаа торта comedian гэвэл хэм бэ? Аа, миний аамир сонсох торта comedian. Одоо ч юу нэг олон л юм байна л доо. Esmо гэдэг нэг юм Finland comedian бидэ. Finland-д. Тий, тэгээд ягаад ч юм тэрний career бол аамир юм яваагүй. Аамрын сөргө бачка байгаад байгаа. Тэгэхдээ тэрний comedy бол юу нэг Twice-ийгэс баг илүү байхаар. Би бол сүүлийн тэр ismog мэддэг болсноос хойш ер нь Twice-ийг давж янь л гэж боддоо шүү. Яагаад тэр амар smart амар funny. Тэгэд яах <coughs> вэ нөгөө яг хүмүүс чинь гельцэл юм дуртай шүү дээ тийм байхгүй нэг тийм гельцэл биш болохоор нэг тийм газар <coughs> авд хүмүүсэл <coughs> маркетингээ сайн хийж чадахгүй юм мэдээгүй. Career айгу яваг юм биш. Уул нь ингээд нэ нөгөө том том шоунуудад con con-ийн шоунд ордсан байсан баха. Аа. Одоо нélэн оолсон жийл юм нарсан юм билээ. Одоо Исмогийн стайлиг нь одоо awkward хиумэр хэмээн яаж ч нэг тийм аамир нэг тийм awkward мөртлөө нэг тийм цаана нэг тийм давхар пан маан аамир яадаг тэ angle хиймэлийг бол зөвгөө бодоолгодаг те delivery style нь бол аамир awkward тэгээд joke нууд нь болохоор аамир super observational joke тэ тэгээд маш smart би бол тесто гайхсан Я чим амир уханта хүн тээ керэл нэмд доор байгаад байгаа юм бол гэмэр ааа тийм бас тиймэрхүү комеди нүүд айгуух байдаг тэ айгуур жинхэн кил хийдэг мөртлөө яг маркетинг нь сайн яваагүй ч юма тий те тийм ер нь ихтэй урдлаг бол ерөөс маркетинг л юм бэлээ л те ааа тий чиний хувьд одоо өөрийнхөө комеди бит нүүдээ яаж гаргаж ирч дээ аа одоо бол би суудаг бичдэг болж байгаа одоо миний энэ карьер бол хувьсч байгаа би Аа, айгу олон жил унта байсан. Stand up comedy-гаар. Тэ анх ихлэхэд бол хүмүүс намаг вау, энэ бол ихээр амар төрөлхийн юм шиг comedian гэж ясаа. А батаа олөр яг анх намаг харчаад, тэсэн зэр ирж байгааг харчаад гайхад чи өмнө ингээд гадаад comedian, comedy гэдэг үс юм хаа гэдэг үс юм эс ингэдэг. Тэ би үгүй би хоёр толгой тэсэн зэр гарч ийн гэсэн чинь бүгх гайхаж маяхад. Тэ ер нь бол айгу авистап байсан. А тэ би нүг яг заندہ өөрөө нэг сэтгэл хэлцэн аяллаа аягүй хийж байгаа штеп байнгын ингэ тэнцэлтэй уналт бослт тэнгүү төрөн дээр амир их анхаарат тэгэд стендап комедиг ер нь нэлийн удаашруулсан одоо болвол а нийлэн гой гарч ирх гэдэг юм кэрэр дэрэн нилээс анхаарат өмнө болохоор ягхон анх олвол угасаал за за би ингэ л алдартай болох юм байна тэгэд алдартай хүмүүс яаж удаа гарч ийм амьдрэлэн жоох юм сэний нийтлек санг нийтийн өмнө санагдаад тэгээ биугасаа альтартай болохоос лош нэг хэсэг 50 бай гэж бодож байсан юм аа тэгснээ сүултэ болохоор яг альтартай болё гэсэн ч бараг болохоор гуй тэг нэг юм аа амьрыг онлтонд орцсон тэр хооронд ингээд сэтгэлзүйн байдлаар онж босоод ингээд өөр юм руу бахаан харсan тэгээд яг нэг юм нэг удахаараа нэг юм сони хэмэнд орчдсон шүү дээ тэрний шиг яг нэг комедига зүгээр энэ оромдож хийгээдсэн тэг одоо болохоор буцаад яг юм сэрэгэд яг нэг энэ тэмцлүүд чинь ингээд хүний энэ сэтгэл зүй ангиллыл ерөөсөө баян гин. Тэгтээ яг одоо бол би өмнө хэзээ ч байгаагүйгээр хүчтэй болцсон баахгүй юу? Сэтгэл санааны хувьд. Тэгэхээр яг одоо бол боцаа бэлэн. Тэгээ одоо би яг нэг stand up comedy бол амар гоё ингээд. Тэгээ ер нь бол миний карьер удахгүй ялцхан хачи бас энэ яг амжилтанд хүрэхээс нэмээ санаслааш байгаа. Nice nice. Вээр энэ яг нэг дүрүн ярьж яах хэлсэнтэй. Чи наадтай айгу төстэй санагдаадсэн гэхэд би бас бүр яг нэг тийм адилхан замыг тоолоод байгаа байхгүй юу. Тэгээд жишээ нь би 2017 онд авах видео хийж ирсэн. Тухайн үед азарч юм уу гарч их юм. Нилийн take off исэн байхгүй юу. Тэгээд нилийн хүмүүст хүрээд исэн. Тэгж ягаад дундуур нь би бас нэг жил мэл 2 жил мэлэр ингээ хайж маяад. Тэгээд тэр хугацаанда ингээд ерөөсөөр тийм юмд хүрчихчих. Тэгээд нэг тийм жирийн үний амдэрлаар амдрал тэгэл тийм байж байгаа дараа нь ирчээ аваад эргэж ирж байгаа антер. Бас яг над замлаар чим бас ингэдэд явж үзэт байгаа байхгүй. Тийм болохоор бас айгүй ойлгож. Чиний хувьд эргэж эргэж ирэхэд эргэж ирэхэд яг дотоо нөхөрийг юу үзээ? Миний хувьд бол одоо эргэж ирэхэд би би нэг нэг миний хувьд нэг библ гэдэг би айгүй хүмүүст ярьдаг нэг ном байдаг. Тэр нь болохоор Стивен Пресфилдин War of Art гэдэг урлагийн таа ингэдэг. Тэр номыг би бүр орчуулж исэн. Тэгээд бүр нийтд бараг 10 удаа удаа уншиж исэн. Тэгээд тэр ном Тэрнийг үср уншина гэдэг. Тэгээд тэр номыг би 10 удаа удаа уншиж исэн байхгүй юу? Аа зөв зөв өөртөө. Би нийтдээ тооцоод окей. Аа нийтд болохоор би зүгээр айгүй их ярьж исэн. Тэр номны тухай. Тий. Тэгээд тэр номны гол концепт нь болохоор ерөөсөө amateur pro гэж хоёр хүмүүс багт их транстер номчвчтер Стивен Пресвилдийн тэр төрлийн бүх номнуудыг нэг нэгний доор хайж хоёр гур уншсан баг. Одоо жишээ нь миний энэ хажид байгаа Nobody wants to read you sheet гэдэг ном байгаа байхгүй яасан. Тэр Стивен Пресвилд адилхан цохолж юм бичсэн. Жиний ноошийг хинж уншмааргүй байгаа гэд. Тэгээд одоо тэр нь болохоор бүх контент креашн бүх төрлийн юм дээр адилхан. Одоо маркетинг яаж юм бичих, сториг яаж тайлхийх тухайн нэм байгаа хгүй. Тэгээ чиний новшиг хинч уншмааргүй байх гэдэг нь одоо скил э өндөр төвшөнд хүргээд гол сторителинг зарчмуудыг ашиглахгүй бол хүмүүс чинь юм хийчээ тэрийг нэг хүмүүс тэр нь уншмаар унших ёстой юм шиг. Одоо өөрөөр хэл хийсэн юм чинтэй тэр нөө нэг уран бүтээл юм беби юм чинь. Тийм эго атачмент байдаг юм а тэ. Тэрний оронд чиний новшиг хинч уншихыг хүсэхгүй гэж шоо ихнээс нэглэлж байгаа хгүй тэр нэм. Тэгээ одоо харин уншдаг хүсгийг болгохын тулд энэ нэг энэ юм зарчмуудыг мөрдөх хэрэгтэй гэдэг. Гэхмэд энэ тэр ингэ сонсоод Миний ойлгосон юм бол яг юу гэсэн про байх гэж нэг юм тустай байгаа даа. Тэгээ би яг эргэн ирэлт хийхдээ өөрийгөө про болно гэж шийдэд. Ахаа. Тэгээд өөрийнхөө одоо оргёлч хинбэ гэдэг тэр эгоо одоо датач хийсэн гэх юм одоо энэ хийж байгаа зүйлээсэ. Тэгэхэр өөрөөр хэлбэл миний хийж байгаа зүйл одоо жин YouTube дээр байгаа оргёл Facebook дээр гих мэт онлайнэр байгаа оргёл бол оргёл компани найс ориолхоо хүн биш. Тийм болохоор дайралд орж ирнэ үү эсвэл оо мактаал орж ирнэ үү эсвэл оо youtube болсон бай. Тэр бол надтай бол хам байхгүй зөвхөн ориол компани бизнесийн асуудал гэсэн тийм өнцгөр харж иксэн юм уу? Тэгээд оосаны гооныг одоо чинь youtube интерес мөнгө олж байгаа юм чинь энийгэ би professional гэж үзэж байгаа байхгүй. Номнодос чи ингээд уншаад яг сурч авсан төвчэн зарчмадасаа чи нэг хоалцаач яг нь трансасгаччд өмнө зөндөд сонссон л хальтаа товчхон л хоалцаач тийм яг нь сонсоогч гэсэн хүмүүс шинээр орж ичих л байгаа одиэнс өсөд байгаа юм чи тэгээд тэгээд хамгийн гол нь бас ийм хэрэгтэй зарчмыг бас өмнө сонссон байсан ч гэсэн дахин сонсх нь бас хэрэгтэй л юм шиг санагдтыг надад байла тийм ч үгүй юм дий хэрэгтэй зарчмыг бол мянга сонссон ч юм улам л хэрэгтэй тийм болохоор бас ягхоо оо энэ зарчим гэвэл түрүүний тэр хэлсэн про байгаа гэдэг аа шүү. Яг ад про байх үстойг ихээр тэр номны тэр хамгийн ихний бүлгэн дээр нь тэгдэг байхгүй. Сөрөг хүч resistance гэж юм байдаг. Тэр нь болохоор оо альва өөрийгөө хөгжүүлэх гэж байгаа ч юм уу тий. Нийгэмд хэрэгтэй, өөртөө хэрэгтэй, өөрийнхөө сүнсийг, өөрийнхөө оо ур чадварыг дээшлүүлэх гэж байгаа бие биелдэр ирүүл мэд оо юу гэдэг бүх юм аа сайжруулах гэж байгаа. Юмыг альва үүлийг хийж байгаа хүний мэдэрдэг сөрөх хүч тэрнээс ч дүн боловж этсэн дүнд чамайг баг алах зоригтой тим сөрөх хүч байдаг. А тэрнээс ихтэй персонал чамайг хоо хүнд ч зориулж атаклаагүй хүн болгонд байдаг. А тэгээд тэрний яг лууж шиг зөвхөн хойд зөвхт чиглэлд гэдэг шиг зөвхөн чиний тэр зүрхний чин тэр сэтгэл сэтгэлийн чин тэр дуудлаганы эсрэг зүг чиглэдэг. Тийм. Бориола юу? Сөрөх хүч гэдэг нь одоо өөр ин дотрох нөгөө нэг залхурал гэдэг ч юм айдс гэдэг ч юм энэ сөрөг хүч юм эсвэл өөр хүмүүсээс өгч байгаа сөрөг зүйлс юм яг энэ ном дээр бас тодорхой битсэн байдгийг энэ бол зөвхөн дотоос чинь гарч иж байгаа гэхдээ маш зөв энэ сөрөг хүч чамайг төрсэн цагаас чинь оч дэрэгд чинь байсан одоо нэгэснтэй иг оч ин л гэх юм удаа <coughs> одоо комплекс чинь чи юм тийм учраас чиний бүх одоо 70 хамсара бүх бодол бүх юм чинь мэднэ яг л чиний дотор байдаг учраас тэгээд чи сайжрах тусам тэр сөрөг хүч чинь дагаж сайжирна тэгээд хамгийн шилдэг хоолч шиг чамайг одоо ятгах нь гэж байгаа байхгүй зүдэр сэтгэлийн хаан дуудлагыг таахыг эсрэг тал зүг рүү нь ятгахна тэхийн тулд өөр хүмүүсээс орж ирж байгаа юм шиг бодогдуулан гэр бүлээс ч орж ирж байгаа юм шиг бодогдуулан нийгэм одоо юу тийм одоо энэ коронавирус гарлаа эхдэл тэрэн дээр шалтгаа тавих, тавиулахыг хичээлгэн. Аа тэгээд өвдөж бариход юу гэдэг нь тэр болгоныг ингээд гаднаас орж иж байгаа юм шиг мэдрэмж төрүүлдэгч. Яг ясен дээрээ дотроос гачж ирдэг сөрөггүйч байдаг. Аа трийг таахын тулд тийм трийг таахын тулд ерөөсө ганцхан арга зам нь тэр про болж хоорох. Тэр про болж хоорох гэдэг нь ерөөсөл өдр бүр тэр сэтгэлийн дуудлага гэж тэр нэг юм аа хийх юм та таник хоёр цагч юм тий 3 цагч юм одоо жишээ нь суугаад бичих хэрэгтэй ч юм уу яг нэг самурай шиг тий аа 40 бол тэр өдөртөө давчна аа тэгээд маргааш дахиад шинэ таа эхлэнэ найс найс хм энэ тийм байгаад шууд хурцлахар сонсгож байна би над номч юм шууд сонсохор шийдлээ би ном нэг уншдаг аудио дээр сонсчдаг байхгүй гадч юм бол байгалах тий айгүй л ажил юм байна бага би сонсонгоо зург морог зурдаг юм бэр Аа наа аа найс найс зург зургаа сонсохоор яг л төвлөртэй яг нэм сонсохоор нэг тийм давхар юм хийх хэрэгтэй байдагтай анхаарлаа төвлөрүүлэх юм бол би болохоор эргэж эргүүлч тийм зүгээр ингээд эргэх юм өсөөл нэг юм хуруугаараа нөгөө хурууныхаа үндэгнүүдиг хооронд нь дарах юм ингээд тэгжиж анхаарлаа илүү сайн төвлөрүүлдэг. Зинэр нэг хүн болгон нэг тийм онцлог анхаарлаа төвлөрүүлдэг саний юм байгаад байдаг гэдэг. Би бас нэг намнаас оншиж яхад Геото байжтэй зохиолч. Геотогийн нэг хабит нэг лөө өмнө ирсэн алим ширээний шүүгэнд тэр хадгалдаг. Тэгээ нөгөөдхийнхаа өнөртхөр нөгөө нэг триггер болж төвлөрдөг. Тийм тийм их өөр өөр төрлийн тийм их төвлөрдөг хабитад та хүмүүстэнд байд юм шиг лээ. Би чинь шууд бүхэн эргэлж болно. Үнэн би бас яг над үнэр ер нь аягүй өчтэй байхгүй байна. Бид нөгөө харааны ой тогтоол, сонсго ой тогтоол эндэрийг эргээ сэргээж чаддаг ч гэхдээ тэр үнэрийг болохоор сэргээж чаддаггүй байхгүй. Тэгэнгүүт аа үнэр буцаагад үнэртэнгүүд яг тэр үеинд орсонч маш хурдан ингэж холбоослагдчихж орд иддик. Одоо багийнхаа найзхаг эрт орноод гэрийнх нь үнэр үнэртэнгүүд шууд ингэж нөлсс цэдэгнал багт нөд тоорложээсэн хамар ширхэрдэв шүү дээ. Тэр шиг би бас өөрөнгөө ээжт бэлдэжжих үед бүр маш интенсив бэлдсэн. Тэгээ би амар системтэйгээр шууд ингэж системийг өөрөө зохиосон ингэ ажиллах систем. Харин ч энд одоо 10 жилийн өмнөх хэрэг юм ярьж шít. Тэгэнгүүт тухай бит надад үнэртэ ус үед байсан юм. Тэгээд тэр үнэртэ усыг Би нэг төрөхтгүү. А тийг тухайн үед ягаад ч юм ингээд а тий би нөгөө юм дарамдаа юм өрөөний өнцөг болно ингээд шавьж байхаар ингээд нөгөө цохиж чадахгүй болчихроод. Аа. Тэр өмнө нь ч цацчдаг байсан байхгүй. Аа. Яг ямар харигс аллага ярьж байна. Тэгснэ. Нүдхийг ингээд яг ингээд нис чадахгүй болно гэсэн ингээд цохиод алчдаг. Тэгээд. Аа. Өөр яадагч байлаа тэр өмнө нь ч өсөж байсан юм өндрийн гарахдаг байсан. Тэгээд бүр олон жилийн дараа тэр их хөргөлгдөх болохоор байжлаа шүү дээ. Аа. Тэгээд Тэр үтүүсэг үнэрцэн чинь шууд яг нэг юм интенсив төвлөрчээс үе сандарч байгаа хэрэг. Тэгээ бас үнерийг ашиглаад ийм dor somjuudyг би ядгалах боломжтой юм байна гэж боддоо. Тэгээ нэг үе ийм өрөнд зүгээр нэг юм тусан үнэртүүлэгчэд идэв шүү дээ. Тэгээ жоохон халаагаад яадаг үнэрцтдэг. Амьд гэрлийн ха цаг үйлглохныг нэг үнэр үнэртүүлэгчээр ингэ хадгалаад эж болно. Нэг үнэртүүлэгч ингэ баян гасаад. Гэтэ үнэртүүлэгч болгоос хоёр ширхгийг аваад хадгалахч бол аа яг тэтэт сарын оронд хэрэгэлсэн гэд шилэн дэрин бичээд. Тэгээд и а тирнэ нэг нэр төлөгчийг асаахад яг тэр өнөр нь сэрэх боломж таадаг аа. Би бас дурсамжууд идэгч хадгалах боломжтой мэт батдаж ирсэн. А тийм тэр үнэ сэтө толтойс юм тэр үнэ тэр бас яриач чам би бас дэмжиж тхи. Тэр нөгөө resistance сөрөг хүч чинь явж явж бүгд ингэ дотрол байгаа гэдэг бол яг үнэ шүү. Яг яг үүндээ гадны ерөөсө сөрөг хүч гэж байдаг юм бэл. Хүн ингэ чамагд оромжлоод байгаа ч гэсэн тэр бол бүр огт авч хилддэг аамарын сэтгэл зүйд хөн байгаа шүү дээ тэр хүний үйлдэл тэр гадаад сөрөг хүч биш байхгүй аара хүний үгэнд амар имзгэлдэг хэтэрхий хач холбогддог өгдөг байх юм бол би өөрөө бас тийм байсан болохоор энэий зовлонг амар сайн мэдэн л дээ хүмүүсийн үгийг амар хач холбогдлууддаг тийм байч ангод маш их юм сөрөг хүч болчихоо байхгүй тэгэхээр энэ заавал яг өнөөдөс сөрөг хүч байхаалал бүү одоо аффект байжгаад Монголд ирсэн хөхт бол намар хүлдэж өгөх юм шүү дээ аа андрактэд идэмж жаад ирсэн үхд бол намар бол говца талад явна штэ. Тэгэхэр хүн бүлгийн үед зовлон, сөрөг хүч адилгүй байдаг. Тэгэхэр яг өөрийн дотор болоо энэ хүчүүд. Тэгэхэр бүх юм юуныг явж учир бодол дотор юм байна лээ. Бодол доторө биднэр өөрсдөө маш их бүдэрүүлдэг. Mindful бясалгал бас айгуу даваа талтай л таагаа. Бясалгах бас ингэ доторгоо харна. Тэгээд нөгөө янз бүрийн одоо сүнслэг practice-ууд яд штэ. Темир хү зүйлүүд дээр баса тав талсан тим юм биш лээ. Одоо бид нэр ягс хөтхүүдэ ийм тгшүүрийн ийм мухар сүсэгтэй гэдэг цаая. Энийг хүмүүс хасаагаар бүр танил биш сансгаж магадгүй. Гэтэ яг мөн чанарын сансгаật дүр нээр амар олон хүнд байгаа зүйл. Бид нэгэд өөрсдөө ийм ходлаа тгшүр зохдаг. Тэ юм болохгүй юм ийм зохдаг. Одоо би энэ ингээд эрэгчих юм бол одоо энэ энэ талаараа ингээд умчих юм бол газын өндөр хат тохоно гэсэн үг гэдэг ч юм уу те. Би өндөр оро ороог уучраас миний ажил бүтэхгүй гэдэг ч юм уу те. Яг нэг ийм айгүй мухар сүсэгтэй биш Ями түгчтэй томсч гисэн. Амар тийм ухар хэсэгтэй юм би хэвртэй үт юм бэлээ. Тэгэ энийг айгуух болсон. Эн нэг хүлээсүүд чинь ер нь маш их өөрчлөл ялдаг. Тэгэхээр ер нь бол бүх сөрөг хүч боллоо дотроо л өдөг явж явж. Айгууна. Тэг би бас энэ дээр нэрээс үүдээ ажиллаад байгаа шті яг наадах, яг наадах энэ төр чинь. Одоо Дэвид Гогэнс шті. Тий. Дэвид Гогэнсийг би айгуу алан сонсдог байхгүй нэг подкаст эн чимээ. Тэгээд ном омын уншаад тэгээд нэг надад бүрэг өмнө сонсоход ягаад ч юм тэрийг би болж анзаараг. Дахиад саяхан сонссон чинь олж анзаарсан нэг хэлсэн нэг үг нь айгуу сая боосон байхгүй. Тэр нь болохоор өөр нөө нэг айгуух гэмтэл айгуух тийм эрүүл мэндийн асуудал толгорж ийсэн. Тэгээд тэрийгэд авч зөндө олон юм туулж явьж ахта. 5 жил сонголт энэ төр хийгээд нөгөө хамаг ультра маратон энэ төр гүсэрэгээд би энэ бүрэн болчин нагшаад метр 85 6 өндөртэй байсан бүртлээ булчин багыг метр 75 6 өний өндөртэй юмжээтэй чигчгээг агшилтсан. Тэгээд бүр татаад бүр болохоо байсан. Тэгээд 5 жил сонголт хийгээд арай агай го болоод агай го ирүүл болсон. Одоо бол би агай ирүүл байгаа гэс нэ. Тэгхтэй би мод зод огсч тэнхэтгэв. Fuck it. Эмдэрлөө гасаа нав шин зөл авчирдаг. Авчир нь лээдс би билен байна гэсэн ах. Яг тэрийн сансан го та вивер. Wow, fuck. Fuck яг гэж яцсан ах. Тэгээд би Эх сүлий нэг хэдэн жил угаасаа нөгөө нэг тэр миний нэг тэр мохорс усгэн нөгөө юу байгаад усээ дэс болдаг. Нөгөө монголчуудын нөгөө усээ дэс болгох та өдрө садр хардаг. Тэрийг би бүр хитрүүлээд бүр сахлаа усхта өртөл өдрө садр харт толцсоос ахгүй нэг хэсэг. Тэгээд тэрийгээ би бүр албаар харах хөдөлгөв бас мэшиг нэг хэсэг. Тэгээд тэрийгээ бүр албаар бүр нөгөө төгөө арилгаад. Албаар нөгөө усээ харахгүй гэж усолаа. Тэгээд нөгөө тгээ хараха болоод. Тэгээг одоо бол бүр ерөөсөй тоохоо байцсан. Тэгээд яг гихтээ нөгөө нэг өдэ жишээ нэг моёртаа юм хэлчихээрэ твит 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 гэдэг юм аа тэ нэг ноёлмждаг ч юм уус нэг мод тогщдаг ч юм тиймэрхүү юмнууд л байгаад байгаа юм. Тэгүн гут саяхан тэр нэг ганц зэр сарын өмнө төрте Дэвид Когнс тэгж хэлхийг санасав би мод тогшогооч байсан. Факк брин ит. Илм ухрсаг шүү дээ. Бүг ингээд даалт ухрсаг аахгүй. Хүн өөрөө бүр багаасаа беэсрээд анзаархаа бүлтсэн ухрсаг д бас байгаад байгаа юм. Хүмүүс зэрийг анхаарал амир зүгээр. Одоо жишээ нь хүмүүс яг Ягм бүтэлч хүмүүс юм байх магадлал ихтэй нөө параноя уучраас тэгээ параноя нь өөрөө ингээ би энэ хүнд ингээ хэлчих юм бол а энэ хүн миний одоо энэ чадвард одоо татрахад тэгээ надад муу юм хиймэ гэдэг ч юм уу тэгээ эсвэл би одоо энийг хэлж болохгүй байсан чи энэ хүнд хэлчихэнгөө энэ хүн цаашаа дэлхийн заsgын газарт мигийгдээд тэгээ надад ингээ гайвалн гэдэг. А яг хурц таад ирэхээр иймэрхүү бодлоод хүртэлмий талаад орж ирдэг вэ хөөе параноид хүмүүс яаг. А тэгээ бүөр их параноид хүнд бол яг одоо чи бодохоор яриг сонсоод эн хүмүүс миний хамгаалтыг болох гэж ингэж ярьж інс гэж бодогт энэ амар параноид хүмүүс үүдэг тэгэхээр яг нөгөө тийм биш байгаа ч гэсэн бидний дотор параноид дандаа байдаг яг нэг юм жижиг сажиг зүйлүүд их дандаа мохорч үсэг зэй одоо энэ өнөдр а наран иге гарчвал одоо ийм атгтай байна гэдэг ч юм уу тий эсвэл энэ одоо зурагтны дууг заавалч хөт их юм сондогодор твжиж амар үртэн тахта санагдах гэдэг ч юм уу тий нэг юм байх шаардлагагүй яг ч аналь тийм яг ч усид шиг тийм аа тийм бас параноид шинжтэй юм сорин сони үйлдэлүүд байдлаа ид нэрийгөлчлөрнөө үртээ амар амар юусо ертэнц чинь амар агуу том юусо гайхалтай тийм нэг цэцгийн дилбэ тийм тэр нэг бүтэц ямар гайхалтай вэ тэр цэцгэе амьдэрж байгаа ямар гайхалтай вэ тийм ертэнц орчлонч өөр агуу том тэнгууд яг нэг хитгэн хүмүүсийн үзэл бодолд яг нэг юм үзэж харж байгаа медиа телевиз яг энэ зүлүүдтэй боогдоод тэг яг юм хүмүүсийнхаа үйлс бодолт боогдоод ингээд хартай байгаад параноид байгаад хязгаарлагдаад байгаа юм би лээ тэр ürtöntsüür ааг уучраас зүгээр гараад яг бүх потенциалыг ашиглаа гэмээр санагдчихлээ яг тэр тэр мухарс ус өсхөдгийг ойлгоод тэр юмгод тэг би энэтэй холбоотой одоо миний хогийн экспириенсэс нэг хайлт хаалцжээ тэр одоо би жоохон байхтай бүр осид ирэмрэсэн одоо а тэр зурагт нэр чангалдаг аялалдаг тэр надад байсан а тэр нүг зам дээр гიშгэж явхдаа зураасан тэр гიშгэтик би бүр аягуу сирээс сүлээж авдаг байсан бүр тээш хаарждаггүй зөвхөн доош хараад бүр тэр удаасаа болж байгаа машин дээр олж өгөх шахалтдаг юм а тийм а дээрэс нь бас бас нэг өөр хүнээс би сонсож байгаагүй надад байдаг байсан нэг аягуу соноосд байдаг шүлсээ залгихаар ингээд миний яг хоёр нүдний голоос ингээд одоо миний биений голоос ч юм ингээд шууд лазар урагшаа ингээд яваад бүх юмыг завчад гол орн завччих байгаа юм шиг нэг тийм сонирм мэдрэмж төрөд. Тэгээ би ингээд хайртай хүмүүсээ гац юм уу ингээд харч өөдөөс нь харж байгаа шүлсэй зэл гэж чадахгүй. Тэгэхээр тэр хүнийг би сүнс ин ч юм юу гэж аалчж байгаа юм санагтад. Йоо. Гих мэдбүр нээр амар болон үс этигээр бүрэн бий гэсэн мэт хэрэг. Миний мэдэрч байгаа хүмүүст амар сонирсаасагдчихмаадаг. Яг мэддэг хүмүүс бол яг яг ийм яг лазер биччихсэн яг нэг ийм их юм байдаг гэдэг юм ийм сонсоод л шууд нэгдэж байгаа. Аа тийг иймэрхүү хөөсийдийнуд над бүр айгуйх байдагсэн те тэрн дээр яг чидинай хэлж байгаа шиг одоо энэ чи дөнгө байгаа байхгүй те одоо зүгээр амдруул чадахгүй те заавал нэг бөхүүлдлээ хянах хэрэгтэй ч юм уу те нэг тийм байдалд орчиж байгаа байхгүй би яг сэтгэл зүйс судалж иксэн гол шалтгаануудын нэг нь одоо ерөөсөө өөрөөгөө имчилэх юм л та те тэгээд яг нэг нөгөө нэг судалгаа байсан нөгөө сармөгчт ихлэ нэг банана тавьчаад банана нэг авир аавад идэнгут би унигээ зодоод идэг тийм судалгаа эдэг тэр э тог тог цохиулад шагнас сэтгэлин дээр чинь хийж байгаа юм уу? Тийм нэг үлэг болсон зүйлийн тухай судалгаач хэмээн одоо бүлэг сармөгчин шимпанзэнүүдийг нэг торон дотор хийгээд дээр нэг банан тавьчаад тэр бананаар үvrirх юм бол бүх сармөгчингийн тогн цохиулдаг. За. Тийэн гуут нөгөөдөл чиг яасаа ойлгоо тийш авирсан сармөгчин гац одоод идэг. Тэгээд тийэн гуутаа шинэ сармөгчин оруулж ирээд нөгөө шинэ сармөгчин тэр дөрмийн тухай мэдхгүй Шинэ бананаа өрнөтийн гоот бүгдэрэг зодно. Тэгсэрэгээ зүйлдэ нэг нэг сарамгч ангуудын солилсоор хаад сүулдэ нгоо нэг цахилгаан цагт юм унтраагаад. Тэгэ бананаа хевэрнүүлдэгээд тэгэ сүулдэ бүх сарамгчын солилсоор хаад хамгийн сүултэн тэр сүулийн бүлэг сарамгч нь бол нэг нь ч тогон цохилж үзээгүй сарамгчд. Тэгсэн мөртлөө нгоо нэг уламжлал бананааро авирсны гад зоддук уламжлал нь хевэр өлдцэн. Тэгэ аурсныг нэг нэг задсаар л үлдсэн. Тэгсэн мөрчлээ нөгөө нэг тогнох болохоор ажиллахгүй унтарсан ба наа нэг идэж болохоор олдсон байгаа юм. Нэг тийм өлүг өлүг болцсон зүйлээс апдейт хийх ёстой гэсэн нэг тийм юм ойлгосон хэрэгс. Нэг нэг зарим нормод амир удаж өөрчлөгддөг шалтгаан байна шүү дээ. Тэр нийгэм тэгээ бас дээрэс нь одоо хов хөний миний жишээ зарим минь ОСD юм атай эсвэл зарим нэгэн мохрос үсгч юм уу? Миний тэр болгон тухайн цаг үед намайг хүүхэд байхад ч юм уу эсвэл өмнө нь яг тухайн цаг үед надад хэрэгтэй болж исэн дефенс механизм ч юм уу тийм хамгаалалтын механизм байсан байж болох байгаа юм аа тиймээ одоо би ингэдэл насанд төрсэн амар боломжтой өөрө чадalta өөрийгөө хамгаалах эсвэл өөрийнхөө төлөөс сэтгэх хүний ямиг заавал хүлээж авахгүйгээр өөрөө өөрийнхөө өмнөс сэтгэх чадвартай ийм индипендент одоо насанд би нас бид төрсэн хүн болсон байноо миний хувьд зарим тэр өмнө итгэж исэн идэвхлэн нэмшилчээд юм уу тиймэрхүү юмэд шаардлага болсон байгаа юм аа Тэгээ тэрийгээ би апдейт хийх шаардлагатай болоод тэрэн дээр одоо бяслахじゃх та чим ажилт гэчих юм аа тиймэрхүү. Аа. Тиймэрхүү. За. Энд. Тийм тэгээ ч чамаг бас анзаархад ай юу тиймэрхүү зүйлүүдийг ай юу хийсэн юм шиг харагдаад байгаа. Тийм тэрэн дээр зөндөө хайхах хэрэгтэй. Одоо нөгөө хүн чин автомат бодлоо дотор алдаатай бодлоод өг. Эний юу гэсэ үү гэхээр нөгөө баян хийсээр хагаад анзаарха болцоолт дотор ч нь л юучин сэтгэл зүйн асуудал хөвчлэн байдаг үгүйхгүй. Нөгөө нёгийг асуудалтай асуудлууд чинь тий Тэ Тингүүд одоо жишээ л хэм болвол айлд орохоор нэг юм хаалгаудных нь нэг тийм жохоо мохоон салаад унтсан бахар нэг сони харагддэж штэ энийг энийг засаад өгчих юмс ингэмэт Тингүүд а өөрийнхөө гэрт болохоор юм эвдэрч хэр тэргийг засах го удаачхим болвол анзаарха болоод нэг юм байлгаад идэж штэ мх сэтгэлцэн асуудалс яг тийм анханда асуудал гэж мэддэж байгаа ч гэсэн тэргийг удаачхим болвол тэрэндээ тасаад тэгээ тэрэнд айгу удаан үргэлжлээ байгаад дэ Тэр а нөгөө дахиад өөрийгөө анзаарах хэрэгтэй. Одоо тэр төл хэрэгтэй гэдэг чинь юмахгүй. Тэгээд ер нь бол энэ эн чинь тэгээд бас дуусах хүү байтал. Тэ. Jive 2 одоо өдөө зэрэгтэй ингээд зарим юмнуудыг апдейт хийсэн юмж ийм гэсэн. Яг одоо магадгүй бит 2-ийн аль альных нь ч юм уу ихтгэл өнөшл болод ингээд одоохондоо хэрэгтэй байгаа механизм 20 жилийн дараа ч юм уу үүлэг болоод апдейт хийх шаардлагатай болох байх тийм бас. Магадгүй л энэ. Тэгтээ Би бол л яг нөгөө айл л бол угсаа байнга л үргэлжлэв. А энэ дэр бол нэг бардмнахгүй л дээ. Гэхдээ байг өөртөө ихтэй хэлж чадна. Яг миний айл л бол нэлээ амьдрах гэсэн төв шиг хүрсэн баа. Яг угсаа энэ тал дээр л хүүхдээ хасаал нөгөө өмнө дэр би ирсэн шүү дээ. Манайхын зүгээр ингээд нэржчихэд би ингээд бяцлагалыг л явж исэн. Тэгмэд одоо бол л энэ 40 50 нас сүрцэн хүмүүс ирнэ ингээд яг энэ тал дээр аэмрим ямар ч юм аялал хийх юм хүмүүс өндө байхгүй сэтгэл зүг гэж ямар байдаг ч юм уу гэж мэддүү те тэгэнгүүт энэ толтер бол одоо миний сэтгэл зүу бараг буцаад урна гэхэд бол ер нь ер нь юу л болдаа л гэж бод учраас тийм өмнө нь яах байсан юм уу гэхгүй би яг бас нэг хүний яриа сонслол те аэмэр депресд байсан гэдэг нэг бодо босчон goû та би бол одоо тэгэх шийзэж байгаа ч юм уу те би одоо ингээд аэмэр лаг амдэрлээ юм шилдэ болсон гэж ярьжсэн те би тэр үед бол гадма хийлээ гэжсэн юу л бол гэж бодож тайсан. Тэгээд тэр хүмүүс ялчудаар нуун цайвч явьчихсан юм байна. Аа. Миний энэ хийж байгаа бол яг тийм сууркуу биш яг би яг ингэ суураар нь мэдчихэж байгаа болохоор одоо би яха ой тахталтаа алдчих мал тат тийм л болчихгүй боловс яг сүүлийн хэдэн жилийн хичээлүүд бол бүр маш их өчрөх хичээлэт байгаа юм байна. Сүүлийн нэг аа 7 8 жил хичээл. Аа. Тэгэхээр би бас яг л адилхан өөрийнхөө тохиосоо. Хөө өөрийнхөө тохиолдлоо хэлж чадсан шүү дээ. Тэгээд өөр хин өөр чинь өнөөсөлөв. Тэр хамгийн баялаг мэдээлэлнүүд юм чинь тийм. Би бол өөрийгөө бас яг тэгж өөртөө ихтэй хэлж чадна. Бас яг тиймэрхүү хэмжээнд байгаа. Тэгээд тэрийг би болохоор нүх тулааны урл хэрэгжилтдэг хүний хувьд бизнес системэр боддог w.o. одоо жишээ нь би одоо сэтгэлцэн хөөвт ч юм уу за харбүс биш юм ахаад бор бүс ч юм уу тийм оо тэ жүж зүгээр хичээллээд нэг дунджаар нэг хүн тогтмол 10 жил хичээллээд хар бүсээ авдаг бол нэг 8 9 жил хичээллээд бор бүсээ авдаг юм. Тиймхүү байдаг. Тэгээд аа тэгвэл хамын гол нь хар бүсээ авлаа гэд тэр хүн бүгдийг төгс эзэмшсэн гэсэн үг биш зүгээр. Оо нэг эсэндээ мастер ч юм уу оо профессор левел энд хөрсөн гэсэн гэхдээ цаашгаа хар бүсний дангийн 1 2 3 4 5 6 7 8 9 гэдэг үрчлээд. А тэгээ 10 9 настай таада хар бүсээ авах юм бол 60 70 настай таада дангийн 9 зэрэг буюу улаан бүсээ авдаг байхгүй ч үуч зү дээр чигшээ м хэр бүсээ авснаас хойш тий хар бүсээ авснаас хойш дараа нь болохоор нөө хэр сайн тулаанч бэ гэдгээсээ илүү хэр сайн багш вэ гэдгээс нь бүрэн дандаа оо ахич явдаг гэх юм уу тий тэгээд тэр талаараа бол би одоо жишээ нь зарим зарим зүйл төр нэг зөөхөн хитэн зүйл төр одоо хэл сурах дээр ч юм уу эсвэл нэг өөр ихэн сэтгэл зүг ойлгох дээр ч юм уу нэг хар бүсрөө за аваагүй махат өхөд ирсэн байгаа гэж бол бодож байгаа тэгтээ теглээгээд сурах юм бол туусахгүй га тийм ээ Мх. Nice. Nice. Начи аягүй хой зүгэрлээ. Чи бас жүжиг зүгэр хийэлдэг юм уу те? Тий. Тэгвэл жүжиг зүгэр бол би яста цэгэр бüseж аваагүй. Тий, хэдэн жил хийэлж байгаа. Аа, чи бүр, чи бүр яг нэг миний дуртай төрлийн хө юм байна. Энэ яг нэг юм. Баг нээжэ доо хэсэмшүү. Эрен чамаг бüseжсансад яг тийч жатс. Чи хийжэлсэн үү? Жүжиг зүгэр. Тэгвэл би явьжсэн во нөгөө яг подкаст дара яг ярээд ярддаг байсан ш нь нөгөө. Ах ингэж очила. Тэгээ зааштай нэг инглэлээ гэл яг жужицт явж байгаа та. Яг нь бол би жужиц зүгээр л хичээлнэ гэж боддог. Тэгээд надад яг хаа одоо бол нэг тийм тулааны урлаг ер нь бол багаасаа би тулааны урлагтай амар дуртай байсан. Зүгээр ингэ үзэж сонирхох ч бүр амар хайртай. Тэгээд одоо бол надад яг нэг юм энийг нөгөө хапиас хатан спорт аваргал хийдэг гэсэн юм. Тэр аварилтын спорт манад амир үүлэгдэт байгаа. Тэгэхээр би одоо яг удахгүй яг нэг юм амдирдлын хөвслүүд нэг нэг ихсэг юмд өөрчлөгдөж байгаа юм л да. Аа нэг орчин өгцлээ. Тэгснийха дараа бол аа яг тэр жижицүүч юм уу, тэр аварилт ч юм уу эсвэл нэг юм нэг юм гоё спорт гэдэг чинь зэргээ одоо юу гэж хэлтэх нь болоо нэг юм фэнси мувментүүд хийдэг нэг юм. Аха. Тэр надад амир таалагддаг. Ягаад тэр яг мувмент хөдөлгөөн хийж байгаа ч үүр бас бяцлал өгдөг вэ гэхгүй тэг <muchimus> хөдөлчихөй л доош хар бясалгаж ийж болдгоо. Тэг ямар нэг юм хөдөлгөө хийжих нь бас амар хэрэгс чохол байгаа байх. Тэгэхээр тэр уралдааны ер нь хичээсэн гэж бодож байна шүү дээ. Найс чи. Ой ямар жижигцээ. Хатан тавирддаг тэр спорт аварилт чинь бас жижигцүүтэй амар уялдаа холбоотой хоорондоо давхар хийхэд айгүй ашигтай гэжтэй. Баярцсан, баярцсан одоо юу гэх юм. А тий. А шоуны болчин болчин одоо айгүй хоорондоо applicable skill өөд. Би тэр спорт аварилт нь ч амар Буриаг юм нэчрэл явястайс аахгүй ингээд амар юм зэнгэрсэн бийтэй тэгээд юм туранха тэнгууд амар юм хурдтай авирч мавирдаг амар хүчтэй сайн явж мавдаг техникэл алдтааддах юм бол ингээд алдтаад дидик техникээ жоохон зайлгах ч боломжтой байдаг ус тэгчэд жүжи зүдлэх ороо би тийм яг нөгөө үнхээр авистай байсан хэсэг мэдхэд бол тийм багагүй шээ ихлэд угасаал нөгөө тийм шууд ингээд тэнцэм хэмцэд орохгүй байгабар юм шээ гэдэ би бол амар тартаас тэгээд нөгөө Тэр авирлтэнд ингэж авирсаар гадаг улаарч нэг хатан дэр хан дэр байхад амьсхатж байгаас ихеер нь бол нэг их анхаартг хөө яг ингэ дараагийн барьц хаана нэ тэ яавал алт хоо нхо гэдэг дэр л байгаа штэ өндөр дэр ялангуяа гарсан байх үү тэгэд энгууд яг жүжигт зорход бол стямин яг тал дээр гэж нэлж байгаа шиг бүр амир бэлтгэвч хүмүүс ингэ нэг халаалтн дэр ингэ амьсхатж байгаа бол би стямин яагач хөө тэ амьсхаа бол бийжсэн а тэгэд атгалтын тренер бололо гэж ангарсан байсан шүү нэрэ аа Ялангуй гите жиж үзүү бол яг атгалт талаа амарчрах шээ. Гэтэл жиж үзүүгийн хүмүүсээ бол би амар хүндэлтгээ ер нь айгуу юм. Сэтгэл санаа нь айгууд төлөвшчихсэн, айгуу тийм хүндлэмэр хүмүүс байдаг тийм. Ялангуяа бүснийх нь өнгө дээшлэх тусмаа одоо твшин дээшлэх тусмаа гэсэн үгтэй. Тэр ч одоо би хамгийн анх жиж үзүүгийнхаа 2018 оны 2 сард Хожер Грейси академд очоод Wow, Gracey. Тэ Roger Gracie-ийн дэлхийн 10 удаагийн аварг. Хүмүүс ярьж байгаа Greatest of all time Roger Gracie. Roger Gracie-г чуучдаг. Enzo Gracie-ийн сурагч. Хиксний дүүн илүү, З дүүн илүү. Хиксний үеэл. Аа. Аа, түгэл бүр aimer master. Юу н бар Хиксний дараа орохоор үнэлгээтэй багт. Тэ, ер нь бол одоо яг тэмцээний жүжигчүүд дээр дэлхийд түүхний номер 1 гэж ярддаг юм. Kojigreys. А, Hex 1 болохоор зөвхөн самурай тулаанч жүжигцүү мастер гэдгээр номер 1 гэж ярддаг. Аа. Тэгээд Hex нь болохоор юу ядгийг нөгөө жүжигцүүгийн одоо бүр яг үндсэн тулааны урлаг гэдэг талаас нь баримтэлдэг. Тэгээд тийм болохоор тэмцээний жүжигцүүг нэх сайн тэмцдэг би хамгаалагч урлаг гэдэг талаар найгах яах вэ? Би саяхан нөр хийсний brief гэдэг номыг нэштээсаа сасчих байхгүй. Nice. Би өөртөө амссан шүү. Тийм. Тэгэд тийм. Тэгэд анх би яг жүж зүгийн юм дээр явхад эхний бэлтгэлээсээ гарчрангуй та шууд найз хөндурга залхаж байгаа байхгүй. Тэгсэн чинь миний шууд надруу тгссэн. Чиний бүр хоолооч өөр сэсгэж таад диш тэгээд бүр ингэдэл илүү нээлттэй бүр ингэдэл хоолэнд бүр ингэдэл онгойцсан омн орхосоо өмн нь уцаар ярахдаа нэг тийм жоохон хаагдцсан аглаттай швс юм уу гар чирнгүүтээ шууд миний хаалга бүр ингэдэд нээгдэт эхэлсэн тэгээл би энийг би насаараа хийнэ гэж хэлсэн за найс тэгээд яг дундуур нь бол одоо ингэ break break тэлээ галтай юу нь бол яг accident дээр би очиагүй энэ ёоний пандемик өвчинээр бол очиагүй тэгээд ингэж шахаагүй л байна тэгтийн гэртээ бэлтгэлээ ингэдэд gym дээр бэлтгэлээ зөв зөв тэгэл нэг хар бүстээр оргэлтэл бол цаананда яриудад ий ий ирээдүйн 30 эд настайтай даа ол харвсэ аав нэ гэж бол бодож байгаа. Тийм тэгээд яг тэр я чиний хийсэн шиг яг тэр жүж зүг хийгээд одоо бич хол хоолоо молгоо мянга болгоулсан мөр зөрөө өртөл молтлолсон яг тэр тэрийг ингээд яг амдрал дээр жинхэн immediate struggle байгаа шүү яг багы амнасаа хамгаалахаын төлөө тэмцэж байгаа штэр хүмүүстэй. Тэрнтэй догтмал хийгээд сурчхалэр нэг тийм босд асуудлууд яг нэг сүртэй биш ч юм уу те хүн нэг нэг тайван болгочдаг юм аа тий. Одоо нөгөө өөрийгөө зодтолдож чадахгүй гэж бодож байгаа бол хүмүүс илүү сандрамтгай байх юм байна л да. Нөө хүн өөрийгөө нотлох хэрэгцээ дотроо нөгөө нэг инсеキュр тий. Сэтгэл хөдлөл нь өөртөө өөрийгөө ихтгэлэн тогтрог байгдсан мал одоо амархан тэгж говьч одоо илүү тийм өрвөлцсөн байдаг шүү дээ тий. Хүн нэг юм би яг энэ шиг зүурлэж хүмүүст ямар тортаа нөгөө харатамд нэг юм жижигхан зулцгатай байхаараа амар харигс болчтой шүү дээ амар юм дайрсан тий өрвөлцсөн а тэггэл амар юм том хүчтэй харагдан байгаадсмаа ингээд зүгээр хүмүнээс зайлсхийгээд нэг явчихдээ шүү дээ өөрөө зөвхөн өрх ангийг л ангил бержийнтэ тий юм юмруу нэгэж архираад байх шаардлага байхгүй дайрах юмрууга шууд дайрна тэггэл хүний өөрийн үнэлэмж бас нэг тиймэрхүү хүн өөртөө ихэтгэлгүй агцсан маа нэг юм сагсуу юм уу тя ингэдэг нэг юм өөрийгөө нотлох гэсэн тим хэрэгцээтэй баад байхгүй. Тэгээд нуу нэг жодо мод мод юм яг бод тамдрын тим нөхцөл боллоо гэхэд тэнд дэр амар сандарна. А харин яг тэр тал дээр ингэдэг яг юм за өөрийгөө хамгаалт гэхэд ядарч зүгээр хангалттай цухтаач нэ гэдэг юм хэж байгаа бол тэн дэр бол хамаагүй тавиан байх гэдэг байхгүй. За эсвэл яг ингэдэг нэг хүнтэй дуу маргаллаа гэхэд энэ нь бол зүгээр тий амархан тик даун хий чин. А зүгээр хамгийн гол нь тэр энэ хүний гимтээ мэрэгвэн а тэр үеийн асуудлыг би одоо хүртмээр гээд ч тэр мэдрэмжээр ингээд болж байгаа бол тэр хүн зүгээр амар 50 наар л тэр хүнтэй ярилцах байх. Тэгээд наад зах нь энэ хүн намайг алж чадахгүй би амийг аваад гар чаднад гэдэг. Зөнтэй олон том биет хүмүүс намайг алах гэж одоо оролдож ирсэн. Тэгээд чадаагүй их энэ хүн намайг л алж чадахгүй ямарч ирсэн. Гэтэ өнөхөр одоо буу муутай байв үчиг циг мастерэс нчихсэн цутаг хэрэгтэй шүү дээ. Тий сая яг 2 3 хоног өмнө Лиандролоо гээд жүжгийн 8 удаагийн авраг. Бразилд Рио де Жанерод шин 2 цаг үеэр фестивальд явжсэн чинь нэг off duty цагдаагийн офицер. Мэн хүний ундааг нь булаагаад тэгээ мэн хүн нөгөөдөд чим аргалдаад барилдчих обнагаа дээр нөгөө маунт хийгээд тэгээд одоо болох уу гээд нөгөө тийч тад дөрөөгөө зүгээр. Тэгтээ яг химэлье тэгээд жоохон шившигт байдалд орцсон. Тэгээд тэгсэн чинь нөгөө цагтаа босч ирэнгуудаа шууд халааснасаа буу гаргаж төхрөн ботцсон. Яа. Сая бүр яг 3 хоног юм дил ян аврагж үжиж хэвчихсэн. Тэгээд тэр мэрийг сонсоод яг тийж жоохон. Нөгөө нэг хүмүүсийн хилдэг чи оролцоог тулаан бүлэнд бүртээ ялна гээд. Мм. Дил ян авраг байх ч хамаагүй. Оролцоог тулаан бүртээ ял оролцсон тулаан бүртэ нэг бол те яд наа зах ал цагаа өрн шт наа зах нь цагтай сэргийлэх юм гэдэг тий те ялсан ч гэсэн тий ч тадгийн цараг 10 хоногтэй гэж тий тий чиний нөгөө нэг stand up comedy бити шт тий тий нөхөер ахаа харин чис итгэлзүүч хүмүүс яаж байгаа юм бэлзүүч юм байж хүн цотой яваад ичих болтой юм гэдэг санэ дэр яван дэр итгүүх бол амар соргамж шт те яг Тийм нэг би бас сайн мэдтгүү байсан. Тэгээд нэг жүжиг зүгийнхний стори нэс харсан л да. Redpike гэдэг бичижтэйсэн. Тэгээд аймар л би хата лаг лгүй байсан. Тэгээд дэлхийн авраг болвол угаасаа аймар штэ. Тэнгүүд бас тэгэл буутаа бол димил болчихоохоо байхгүй тий. Тэгэхээр бардамнаж болохгүй. Зугатахад бэлэн байх хэрэгтэй. Бас нөгөө Brigada гэдэг кино байд штэ. Мм. Монгол дайвуу их гардаг гэсэн Орсын кино. Саша Бловын тухай. Мм. Тэгээд тэндэр нөгөө Мафте олонгууда Одоо би ингээд залуусаа бэлдмээр ингээд нэг каратегийн багштай уулзаад Тэгээ манай залуучийг бэлдээд өгчих гээд тэгсэн чинь үгүй бэлдэхгүй мэлдэхгүй. Одоо та нарыг одоо би яаж ч одоо яасан сумнаас сумнаас болтдөг болгож чадахгүй гээд. Аа. Тэгээ та нар өөртөө залуучуудыг шатар тоглууллахгүй таرخав хөвгжүүлгээд. Аа. Тэгэхээр яг өндөө сумнаас болтоход бол яг бие махбодын хүч биш. Техник хүч хэрэгтэй байна. Анханасаа буудалтсах нөхцөлд очихгүй байх хэрэгтэй байхгүй. Тэр нэг урт тесттэй жижигчэн багш тий. Тий, тий, тий. Ачаас үү? Пайк на штэв бас. Бас жоохон бахад тэр их үзел огшаал зэрэг мафийн бас болно. Харид. Ай май. Тэн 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 тэн. Тэр киноноос болж бас нэг годфадраас болж нилэн гангстеруудын таа ихсэн юм шиг байна. Тэ бас. Маань түсэн нэг 37 дугаар таач ихэд нэг кино Монголд гарсан штэ. За. Тэрнэс олж бас тийм аа хүүхдүүддээ сонирхол нэмэгдсэн байж магадгүй. Гэтэе яг одоогаасаа тэр киноноос боллоод юм болчихлоо гэж хэлж болохгүй шүү дээ. Баса тэр их хол боойлдаг гэн гаргачихын чадахгүй гэсэн ш. Манай нэг найз нэг нэр бүхий найз аа шин явж яхтанаа гээд нэг хитэн залуучаад оо тэр ахаа мхаа гэд танад. Тэгээ сайн байна уу маа наа гэд мэнэлсэн гэж аахгүй. Тэр нөө сайн байна уу маа наа гэд гисэн чинь араас нь шууд нэг нэг хамгийн ард нь явж нэг залуу шууд ингээ өшөглөд ороод ирсэн гэж аахгүй. Мм. Тэг унгаагаал бүгд ингэ зодчих. Бэгийг ү. Э. Бэгийг ү. А бэгийг үрий ярьцсан мэт юусараа. Өөрөө ярьсан шүү дээ тэр чи би ямаг ярьчих. Тин чи. Бэгийг бэгийг унгаасна ингэ дээр нь гიშгснэ бэгийгхийн дээр гიშгэж үдгтгэл юм байна нэ ингэ зодсон гэж бохоо. Харин тий. Тэгээд тэр камерын бичлэг юм бишгээн хараад байсан чи ингэ богоон цууж ирээ богоон цуу гайвцсан багахгүй тэр хүмүүсд. Аа. Тинүүд яг нөгөө нэг тэр тэр үед чи яг баахын нэг юм кеп гүм кеп гүм алгаад байд штэ тэр 37 дор доош тэр өмсдөг. Тийм алгаад хөөтэд аягүй ихсэжсэн. Тэр яг тэр нэг амир юм мантахын зодталтай юм ингээл ийм бибиний хамгаалал ингээл амир баатарлаг зодталтай дангод тэр мэдрэмж амир гойсон гэдэд тэр мэдрэмжийг бодтоор аваххад тэгээд гудамжинд гарсан байгаа хөөтөд би бол тэрийг холбатэй гэж бодоод байгаа. Гэтэл баталч хол мэдิจ хэлж чадахгүй. Тэ тэр хөөтөд яг хин нэг нэг бүр ингээд харамсаад зас чадхарга бол гимтэй ч өгөл байгаасаа гэж бодчих юм. Бустаар бол л яг хаадаг. Тэг хөхт болохын тийм тулд тийм би бас нэг сторииг дээр ү сонсчихсан байхгүй яг тэр Б-ийн дэргийг сонсгосон. Миний нэг танддаг хүн өөрөө дійжсэн. Найзууд нь одоо бас нэрийн хилд яг нэг олны танил рэпер залуу. Б-ийг юу гэхгүй. Аж шинээн рэпер залуу явж ихаар нь од зодж үзье гэж зүгээр очиж пойлцсан ч гэсэн. Тэг юм цоглоохтой юм аашин тий. За нэг удаа төдээ. За нэг фрокусын төдээ. Тим. Тэрийг сонсоод би бүр бүр нсэн санагдаад дургуу өрөө тий. Аа. Тэг санаа зовод одоо жишээ би хөвдөөс санаа зовдог. Бас нэг зөөхөн идэвхтэй нэмийг тань тэгээд бас нэг ээ би ч гэтенгээ зүгээр юм ярихгүй бас нэг тулааны урлыг мөрлөг ингээ нилэн идэнт подкастнаас тэрянг ярьцсан. Угасаа нэг өөрийнх нь хобби юм чинь. Тэгэн гоотод бас намайг Монголд явж яхад энэ тийм нөхдөл байрж аваад оо энэний зодтолтыг ин харийг зодох юмаа гэж бас айгөх. Бас дотроо хальт санаа зовдөг чи юм. Тэгтээ гайгүйхөө одоо хэрвээ сонсож байгаа хүн байв л би хинтээш зодломорго байшгүй. Зодохгүй гэж. Тээ таанадлаа го угасаа тэгээ би нэг юм анзаараад би нэг удаа нэг автосар яваад тэгээд а нэг удаа ч их гэжтэй би бас л автосар амирх явадаг гэсэн л тэг. Тэгээд нөгөө нэг мотоциклтай уусан сочних яваг шт. Тэгээд дараа нөгөө хүүтэн үлрэлэлээр автосар ингээд боцаа яваа. Тэгэнгүүт би өөрөө багдаа амирх автосар явадаг гэсэн. Тэгэнгүүт нэг юм би би нэг ингээд автосанд жоохон олон банд нэр дэрлэлэх ч юм уу тийм амирх өдөгсөн шт. Тэгээд гудамжинд нэг юм мөрлөнгөтэй ухснаа араамааг л тэг. Тийм. Тийм юм бол тэгж зодтолдөг юм бол амирх өдүүлсэн тийм тахаа тэг төндөө аттаг ин залуучууд яг нэг 18 9 насны ч юм хүүхдүүддик бол би аамар үнэлээд байгаа шээ. Тэрдээ их аамар юм смарт болсон баа, аамар бололсон. Аамар юм соёлтой ярам ярэтэй. Тэгснэ автосанд явжсэн чи яг нэг гурван банд яг дэр үйд болдог гэсэн шиг болдог wхгүй. Гурван бань нэг банд яажуд нэг банд авчсэн чи. Гурван залуу хаажуд нэөрхөн загсчихсан. Ин нэг ингээд цүнхээрээ толгоор нь ингээд шахацсан. Тэг яг за ингээд ерлэхлэдэг харсна чи ачаалаас нэгэн гурван залууг нэг нэгж чинь ана хүн хөхрөөд өгчтэйгээ тэнгүүд нэгд учраас болчих жоохгүй энэ уучлаараа гэдэг. Тэнгүүд биднийг үйдм үйдэж чинь нэг залуучууд хоорондоо уучлаараа гэх юм бол бол баг нэр хүнэ алдчих гадаг юм шиг тий. Тэдэстэй юм ер юм секур. Тэнгүүд одоо яг хүмүүсд энэ тал дээр амар ойлгомжтой ойлголттой болоо айгүй бас дажгүй цаг үе ирээд байгаа юм байна гэж бодож байна. Би бол хүмүүс ямар ч юм тулааны юмнд бэлтгэн гэж боддгоос энэ одоо бол нэг Заавал толооныг иххэж гээд зүгээр спортоор хичээлч гэдэл болох юм байна даа гэж боддоо. Цаг уу айгуудаа ч юу болоод болоо. Тэг юм би 2011 онд найрамдalt зүгээр бүлгийн хөвгтдийн ажиугаар зөрөхтэй нөө нэг бич нөө англьд андрад энэ жил болцсон. Тэгээд хойд ажиугаар зүгээр уучлаараа зөрчихөө гээд зөрсөн чинь шоолулж яасан шээ. Солилтой залуу мал өндр гэсэн. Одоо тэр үеийг бодвол хамаагүй нормал болсон юм шиг байна. Толол тэр үед амар хэв юм штийч. Тий. Тэгээ одоо ер нь яг машин зам ам амдэр ингээд гинти нэг юм баламд үйлдэл хийж байгаа хүмүүсийг ингээд би яхав ингээд нөгөө хүмүүсийг насаар нь ял сурлах дургуулдаг. Гэхдээ яалтч хүмүүс ахнасныхан байдаг байхгүй. 10 40 50 мөвтэй хүмүүс ингээд ийм амар амар ин баламд үйлдэл үү тэгээ залуучууд л хоороо бие мотоциклтай түгжирдсэн замын дундор явдаг. Тэнгүүд ингээд зам ам тавиад үйлдэл хийж харахаар дандаа нэг 30 30 40 30 юм уу тий 20 мөр 10 хэд мэдтэй хүмүүс байдаг байхгүй. Залуу хүмүүс. Тэг яг ингээд ийм эмрийн дээрнгөө мөрнгөөс дандаа нэг жоохон юм жоохон өсмөсн саарлцсан хүмүүс аадаг байхгүй. Уул нь би боллоо генерашн зэт гээд нэг баах нэг яриа явсан шүү дээ тий. Тэр үед бол энэ одоо ахмад насныудаа бити ингээ гэдэг талаас нь аягүй хэржсэн дээ. Яг бод юмдэлдэр харахад бол тэгэл яалтч тэр үе юм хүмүүс ингээ юм баланд үйл аягүй хийгээд байгаа байхгүй. Аа. Тэгтээ нөгөө нэг тед нар ч ин тэгэл яг социализм үеэр өссөн чи тэм үү тий. Ялтч ус буруутахад бол хэцүү. Аа тэгвэл бодтой адил гэр бол тийм байга тий. Яага тэгээд бид нар бас тийм үе төрөөгөө наад та. Тэр хүмүүсд бол одоо хөгжих боломж н байгаа. Аа гэхдээ нөгөө сэтгэхүй айл гэдэг их хэцгарлагдмал болсон болохоор тэрнээс тэрнээс гарна гэдэг амир хэцүү. Тэг бид нар бас өөрсдөө тийм болчоогүй дээ л баярлах хэрэгтэй. Тийм үед байгагүй дээ л баярлах хэрэгтэй. Ялтчу боломжгүй бол биш ч яг тэр сэтгэхүйг өөрчлөх бол маш хэцүү, маш их хөдлөм шаардлагатай. Тэгэхгүй өөрөө ямар ч зэрийг асуудал гэж харах өчлөн гэдэг амар хэцүү баг. Тий. За, энтэс би нэмж оо үзэгчдийн асуулт оруулж ирлээ шүү. За. Тэгээ үзэгчдийн нэмээ. Тий. Сэтгэл зүйтүүх таларч хүмүүс бас их асуусан байна л да. За. Аа жишээ нь өдөр бүр бусдын амьдралын хүнд хэцүү зүйлгийг сонсоод өөрөө сэтгэл их ямар ч унтаж чадахгүй хэцүү байдалд орж яссэн үү. Тэр үгээ яаж давсан бэ гин сэтгэл зүйч нар сэтгэл готолтоор гэ сэтгэл гоотролд орохоор яадаг вэ? өөр сэтгэл зүйч танддаг уу? таньдаг сэтгэл зүйчсээ сайн туслах чадахгүй гэсэн үн нөө. За, за хариулъя. Аа тэр нөгөө миний хувьд бол тэр хүмүүсийн асуудлыг сонсоод тэднийг март чадахгүй гэж зовдөг юм бүр нэг ч удаа байгааг ихэлж яхад ч байгааг. Аа би ажлаа дуусглаа. дараа чи өнөө цагруу ороход надад нэг хэсэг завсарлагаа эргэдэг гэхдээ яг нэг бодлоо зэгцэл их толгойгоо амраах. Тэг чөө дараагийн өнөө ороход ороход бол өмнөх уулзалтын юу ч үлдэхгүй байх хэвээр. А би удаa, твош, олда, дэчтээ, удаа, болууд, хайлэд, үгэч, нэг удаа карьерийнхаа турш одоо 200 үе дүнд ажиллаад нэг удаа өмнөх хүний ярьсан юмыг гол таг завсралсанаас болоод дараагийн үедээ авах хааллаад та түрүнд тэгж хийсэн өгч нэг удаа амдварч гисэн. Тэгээд тэрнээс болоод би ер нь ажлын завсралгааны амар уурцсан. 10 минут боллоо яг хангалттай гэж бодож исэн чинь нөгөө нэг бас нэг санасна болохгүй хойшлж урагшилдэжтэй. Тэгэнгүүт бас алдсан тохиол өдөг. А тэгээд би харин а унт чадахгүй байсан тохиолдолд яг ажилласаа болоод тэр нь ихтэй тэр хүмүүсийн асуудлаас болоод би нөгөө тэр хүний яриаг сонсхот ого бүрэн ингээд анхаарлаа төвлөрүүлэх хөстөө а тэгэхгүй бол ингээд яг нөгөөний бодол саринд нь штэ тэгцэн хавгар яг нөгөө яг тэгжжих хооронд нэг чухал мэдээлэл өнгөрчих юм болол би амир чухал ажил алдчих жоохгүй тэгэд а яг нөгөө нэг хоолоон нэг юм ярахт нэг сэдвүүг өнтөхдөл хоолоон зангирч идэх юм те Яг ин нэрийн дэлтлуудыг өгж авсанараа бас амир их ажиллаа сайжруулах боломжтой байдаг. Айгүй хурдтай ажилах боломжтой байдаг. Тийм болохоор яг нэг цагийн турш тэр хүний хунд бол яг бүрэн анхаарлаа хандуулдаг. Би уцаа оролдонгой ч юм уу, тоглолгонгой ч юм уу, эсвэл өөр зурэг зурсанга. Аяхаа за зурэг зурхад бол илүү сайн төвлөрдөг гэж болов. Аа өөр юм хийгээ ингэж тэр хүний яригийг сонсох боломжгүй. Тийм болохоор яг бүрэн ингэж анхаардаг. Тэнгүүд оюуны ирчвэ амар шавхагддаг. Амар ядэрдэг. Аа тийгэд ойроо гихэд болол нга нэг бие ядаргаанд орсон биер ядарсан бол сайхан намуудд таштай. Яг ингээд mm -hmm. оюуны хувьд ядарч хаар тэрийг бүр сайн ингэж өөрөө стрессээ баянг тайлдаг тийм аргуудтай байхгүй бол маш их ядарсан. Тэгээ шууд тарих яг нэг тийм асаалттай юм шиг. Шүн яг асаалттай юм шиг болчтой. Тэнгө mm -hmm. тэр бол айгууд тэрдээс. За хоёрдах асуулт нь юу вэ? Тийм, ер нь сэтгэлзүч хүмүүс өөрө готролдор аах вэ гэсэн. Тийм. Ер нь манай нөгөө эргэн төрний би ч одоо сэтгэлзүчтэй аявуух таньдаг. Сэтгэлзүүн нөгөө нэг сервэрд бол хоёутанд дэжч зүнтэд эндэг. Тэнгүүд аамаар одоо нөгөө Монголын бүр топ одоо амжилттай явж байгаа сэтгэлзүвч нэрч байна. Аягууд лаг лаг хамгийн одоо яг энэ салбарыг чирж явж байгаа. Одоо нэг алдартай биш тийм сэтгэлзүчнэр зөндөв үэтгэлтэй яг жинхэнэ судалгаа ан дээр үнэлдэг. Одоо яг аамаар тэлийн одоо тэмжээ том том сургуулиудад өгсөн сэтгэлз Хүмүүс яг энэ талын сайн мэддэг гоо. Хүмүүс болохоор сэтгэлзүүчтгийг яг нөгөө юм гүрүү гэж ойлгоод байдаг юм гигэрцэн. Тэг өдэ яг юм өөр шиг таа асуудалгүй. Тэнгүүд тийм биш ээ. Яг бүгдээр асуудалтай байдаг. Аа тэгээд хамгийн томод нь хүртэл асуудалтай. Аа тэгэхгүй нэлээд том бот томрох гэсэн баяр нь асуудлууд нь хамаагүй нэмгэрсэн байгаа даа. Аа тэгээд яг миний насныхан болвол амар вик санагддаг сэтгэлцэн үед. Сэтгэлзүүчээр өөрөөс тэгээд яг нөгөө нэг уухарч юм уу те тэр зүлүүдэд арддаг. А тийм үү тэр хүмүүс бас нэг асуудалд болхорогд. Хүмүүсээс нэг юм нийгмийн хүлээлт гарч ирдэг. Би яг энэ хүлээлтийг өмтөх гэж бол тэр жоокийг ярьсан байхгүй харнасаа. Аа. Аа сэтгэлзүйч болохоор шууд төгсгэж хүлээж авдаг. Одоо ер нь бол нэг их сургуульд нэг ямар ч их сайн их сургуульд нэг дөрөв жил бакалавр хийлээ гэж сэтгэлзүй төгсрөн гэдэг боломж шүү дээ. Аа. Тэнгүүд аа сэтгэлзүйч нар яг тэр хүлээлтнээс айгаад амар их бие бердэг. Энэ бол ерөөсөө нийтлэг маш нийтлэг гэдэг аль тас тэтгэл зүч нэрийн монгол хэтад гоо яг нэг юм төгс хүн шиг авирлах хэвээр хастаа тингүүд би төгс хүн шиг авирлах хэвээр ингээд одоо юм хитрхэн алдаагүй байх хэвээр гэдэг тийм хүсэл баримтлал орчинго төрхөн өөрөө жинхэнэ хийц харагдчихаахгүй байхгүй оо одоо чи ингээд чамаг амар намртай лаг харагдуулах зүйлийг хийн өөр зүйлийг хийж чадахгүй гэх юм бол амьдралын хөвчөлтөө mm -hmm. те зоугатаа аадал явдалтай ийм олон зүйлүүдээ шууд өөрийгөө хаачихаа гэсэн үг байхгүй оо тэг үлц амьдрал чи өөр амар ө та өөрөөсөө тийм илүү сэтгэл зүйн хөвчцсэн хүнд бол тусалж чадахгүй болчих ч байгаа юм шүү дээ. Өөрөөр багыс үрдэж муурдахэр болчих ч байгаа юм шүү дээ. Тэгэхээр би яг нэг мэрэгчлэр ажиллахаас юм комеди фильмэн зэрэг олон юмар явцсан. Тэгээд тэр болгоны маань ингээм их зовлон, аймэрх пейн тулсан шүү дээ. Аа тэгээд тэрний хачаар ингээ буцаад юм бол Тэрний давадлын яг одоо сэтгэл судлалч одоо олон үзэлтүүд шүү дээ судалгааны арга зүйдэр ч юм уу те сэтгэл зүгээр ингээд лаг лаг сэтгэл зүч нас зөндөө байна би тэр хүмүүстэй бол одоо үрсэлдэхгүй а яг энэ талараа бол би гоц илүү гэж хэлж байгаа яг баригдахгүй байх яг нэг юм матриксаас гарах таар гарцсан байх тал дээр бол би ер нь ерөн дөрний бүх сэтгэл зүчтээс илүү явж байгаа яг тэр тэр хүмүүс хичнээн амар он би бүр амар хөндлөлтэй сэтгэл зүчнэр байдаг тэр хүмүүс ч ихсээ яг ингээд яна одоо тэг бодчих вий дээ гэдэг ингээд амар юм өвлөглөө цэгнэд итхий өөртөө хязгаарлажчих жоох байхгүй. Энэ бол бүр яг сэтгэлзөөччнэрийн дунд үлээх тахал тахалны баргийн. Өөртөө хөвчих боломж болох жоох. Уул нь ингээд танд туслах гэж байгаа юм чинь амар юм кул левел өөрөөр бүр амар яамдрилэн метаулсан тий. Тийм байвэл болсон танд илүү одоо сэтгэлт чи уяг байх гадна штеп. Би бол одоо гэр бүлийн зөвлөгөө өгдөг. Яг тэр би гэр бүлтэй байж үзег. Би гэрлэлж гэрлэлж үзег. Тэгэхээр аа А хэм би бол нөгөө яг хөвний хөгчлийн талааса би хүний сэтгэл зэн асуудал удаа аа эсвэл яг өөригөө ментал трейнинг яаж хийх вэ сэтгэл зэн хувьд яаж бэлтэх вэ тийм энэ тал дээр бол би өөрөө бүрээ ингээд юм оо гарахшсан тайчин шиг болчих жоох байхгүй аа тэгэхээр аа босад сэтгэл зүйчнер ч гэсэн яг энэ тал дээр биээс ажилласаа гэж боддоо яг ин хязгаараас гараад тийм яг нэг юм сэтгэл зүйч юм юм байх хэрэгтэй гэдэг ноомаас гараад тийе өөрийгөө та хөгчүүл чиж тэний аялал сэтгэл зүйчийн аялал ч гэсэн дуусаагүй ингээд тирч хүн хевэр тэгвэл а тэр тэгж цаашаа ажилжиж та хоёрыг амар хөвжүүлэх хэрэгтэй. Тэгэхко бол сэтгэлзүйнхэрийн одоо сайн мэдчихж байгаа нэг зүйл бол нөгөө бодит байдал. Тэгэд өөрийгөө хингэж тодорхойлж байгаа хоёр чинь холь цайт байгцсан махан cognitive dissonance буюу одоо нөгөө юм сэтгэлцэн маш хямралд орчих eyelid. Одоо өөрийгөө таньж мэдчихэе. Бодсоо байдалдсан зүгүүт байгаад шүү дээ. Мхм. Тэгэнгүүт энэ эрэг аль болох ойрхон байлахын тулд өөрийнхөө бодтой хүлийг зөвшөөрөд алтайгаа оноогоо аль хэлний үлэгний зөвчр сурах хэрэгтэй. Зөвхөн оноогоо хүмүүсийн сонсоод алтайгаа сонслыг үзтгэхгүй бол амар сулдоораа. Аа тэгтээ яг хоо тэрэн тэгтээ заавал ингээд бүх хүмүүсийн хэлж байгаа тийм бүүшиидийг сонс халттай гэсэн биш шүү дээ. Би комедины хувьд нэг амар сайн хитэн л дээ. Хүмүүс нөгөө амар олон хүмүүс бидэнд комедийг зааж өгч чадна гэж боддог байхгүй юу? Яг нөгөө анх үзсгээ амар амархан харагддаг. きて надгач би аль дээр ү туршаад надгач болоог юма тий зэрэмд болцсон юма тий би яг надгач чин цаашаа дэвшээд явж байгаама гээд амир олон өд нийтд нь эхлээд орчихmuş snaгд тий яг нэг юм тий тэгэхэр яг ингээд шүүмжлэл юм байлаа гэхдээ шүүмжлж яг өнөх ресурстаа би нө хэрэгтэй байна нө хэрэггүй байна гэдгийг хүлээж авах зэрэмд яг шүүмжлэл яг оронсын шүүмжлэл бол painful гэж магадгүй гэхдээ тэрийг хоёр процесслод 2 3 хоног хэрэгтэй живж багдгүй шүү дээ тий тэг боцаагаад ухаарад амьдлалтад хэрэгжүүлж хэл болж байна. Аа тий өөр их асуулт талыг мэдсэн хүмүүс бол л тэрийг хөгжүүлэх боломжтой хэмжиж байгаа зүйлийг хөгжүүлэх боломжтой гэдэг чинь. Тэгэхээр асуулт тал даваадла бүгдийг нь хөлийн төвшөр хэрэгтэй. Аа тэгэл бодит байдал дээрээ одоо илүү ийм өнгөнд чандх юм бол сэтгэлзүйч вэ? сэтгэлзүйч биш вэ? бүгд хөгжих боломжтой болж байгаа. Тэгэхээр яг сэтгэлзүйчдийн гаргадаг нийтлэг алдаа бол яг тий би тэрэнд бол амар харамсдаг урсд ийм хязгаарлт зэмдрээд байгаа юм. Тэнг сандаа. Антнад чинь бол ер нь л яг би бол 100% санал нэлж байгаа. Яг дан гоя яагаад гэвэл бас би өөрөө сэтгэлзүج биш ч гэсэн яг наадхантай чинь тулгардаг хүний хувьд одоо жишээ нь би ингэдээр амдаар хүмүүстэй уулзсаар би ч бол ер нь л дальж байгаа цаан гэж өөрөө аягүй хэлдэг байхгүй. За. Тэгтээ нөө нөгөө миний нөө нэг яг хийдэг зарим нэг одоо ганцхан ер лайв ин ч юм уу те сонсцсон хүн ихтэ мэмер альбын юм экспектэл гэм шиг надаас амир тийм боловсон ч гэдэм ба юу ч хийхгүй тийм нэг янз бүр нэг тийм экспекташн тавьчихдаг. Тэгээд тэрийг нь би эвдэх гэж одоо хийчихэдэг байхгүй одоо жишээ нэг чих тэр өөр чих тэр нэг жүжиг мужиг тартсан нэг юм чавра явуулсан шүү дээ. А тийм тийм. Тэр тиймэрхүү юм юм одоо тийм ин комеди хийж үзэх гэдэг байгаа нь яг яг надах шалтгаан нар чинь би яг тэвдэг. Аа. Илдэг юмнд баригдамарггүй яваад гэвэл мини тэр daljх side байдаг уу гасаа а т фани маний ч гэдэм юу ч гэдэм те ингээд чөлөөтэй байх аа те сириус модн дээр тавиас сириус байж бас болонд те нэг нь байлагэд нөгөөтгэнд байхгүй байх стыг гэсэн биш те тийм учраас одоо жишээ нь ойлгох шаардлагатай бол жишээ нь би саяхан төрөлдөө өнөртөл би бүр асгартл байлсан гэх мэд тиймэрхүү ингэж юм од гарахгүй л ингээд дөнгөлөд өөрийгөө дөнгөлөд утаашлуулад те яг баригтаад шорон дөөрөө өөрөө өөрөө хэн шоронт хоройт хоройд байгаа байхгүй те Аа тирнийг төрөн чивтэй тэри ярьсан шиг гадн талаас орж ирж байгаа юм шиг мөртлөө тэ нийгмээс ч юм уу те хүмүүсээс ингээд тэр экспектэйшн орж ирж байгаа юм шиг мөртлөө яг өөрөө өөрийгөө бид нар яс юм дээр тэр экспектэйшнийг яаж хүлээж авч байгаас яаж хариулт гаргаж байгаас хамаарад өөрийгөө дөнгөлчөд байгааг хэ тээ аа яг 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 энэ юм багхгүй одоо тэр хүмүүсийн үгийг ресоналаар бодох юм бол тэр хүмүүсийн үг таны амьдралд яаж нөлөөлөх юм гэхээр нэх ямар нөлөөтэй биш чидээ биднээр нөгөө нэг ховслын үуднаас эсвэл сүргийн амтан болохоор нийгмэс бүлгэсээ гадуурхах гэдэгтээ сайддаг яагаад гэвэл ота ховслын үудэнд үуднээс гадуур хагдаад зэрлэг байгальд ганцаар үлдсэн хүмүүс бол ер нь тэгэл өхтөг тийм байсан учраас гадуурхат нь гэдэгтээ амар байдаг тэгэт гадуурхагдчихар нөгөө нэг үржлийн сонголтууд юм боломжууд хаагддаг тийэрвэл амьдралын нөхцлүүд хаагдчихдаг тийм байсан учраас гадуур хагдахаас өрн амар яагаад гэдэг тийм болохоор Одоо бол л ихтэй юм биш. Одоо яг хинэг нэг гадуур хаад тий. Техни төлөө дэлгэр үйлчлэх гэдэг ч юм уу. Тийм биш. Жижигхэн сүрэг биш. Том юм. Эргэншлэр амьдэрч аалаар. Тэнгэд а хүмүүсийн тэр одоо танд хэлэх гэж байгаа. Таныг сүргөр бодох тэр зардал яг өнөөдө таны өөрийн хязгаарлалц зардлаас хамаагүй бага зардал л байгаа байхгүй юу. Хүмүүсийн тэр өгнөөс айн гутаа. За би одоо за дахиад сэтгэл зүйчин шиг нэр өчтэй. Би сэтгэл зүйч болохоор ийм ийм намттай ийм төлөв, тэгээм зү үердэг, тэг ингээд ихт суудаг, ийм л хүн байх хэвээр гэдэг ч юм уу тийм. Ингичхийн бол энэ ертөнц ч зүгээр амар агау шүү дээ. Зүгээр шүхрээр өсөрч болно тий. Таа мөрөтэй тогломч болох болно, мэрэгжлийн зотонч болох болно тий. Эсвэл ингээд үйл хөдлөлийн бизнес хийгээд амжирч болох юм. Юу ч хийж болно шүү дээ. Тингүүд энэ энэ боломжийг хаачих жоохгүй. За миний хувьд бол яг одоо биний сэтгэл зүй ажиллаараа лекц хийгээд лекц тавиад эсвэл сургалт хийгээд эсвэл хүмүүстэй ажиллаад уди миний орлогоо их өсөр. А энэ байх болох юм бол миний одоо бас аયુу том орлого байх болох ч гэж аахгүй. Гэхдээ энэс болоод би зөвхөн тийм хязгаарлагдмал байх хэвээр том болох би энэ ажлаа болохоор би л. Яг гэвэл энэ хоро төр миний олжлгийг зөндөө олон боломжтой байхгүй. Тинтин болохоор бас байна уу? Байна ганцаа төрүнээ нэг энэ төр би ганцаараа нэлээ ярьж хийж байгаа байхгүй байхгүй спорт тийм. Тийм. Окей. Яг тэрэн дээр би бас одоо жишээ нь Team Fortress-с авсан зүйл го юм да. Аа. Тэрийг би тэгээд өөр амар хэрэгжүүлчихэлсэн юм боло сүүлийн хэдэн жил. Тэр нь болохоор нэг хоёрдугаар хобби байх хэрэгтэйгээд. Аа. Одоо жишээ нь миний хувьд бол одоо чинь энэ хил сурдаг. Тэгээд за энэ YouTube, YouTube-оо юм хам хийдэг чинь миний ерөнхийдөө бол хоёрдугаар хобби. Аа. Тэгээд тэрнээс өөр одоо чинь би бас ажил төрөл хийв. Тэгээд бас одоо за гол хүнээр би юу бодож чинь өөр дөр бодоход миний номер нэг зүйл бол гэр бүл. Ингээд тэрийг ингээд тодорхойлцсан даа. Гэр бүлтэй өнгөрөх цаг гэр бүл гэр бүл лээ өөрийгөө золиослж хийх юм бол над байхгүй. Тэрийг ингээд амар тодорхой тавиад тэгээд дараа нь дараа дараагийн асуудлууд нь ийм тийм гээд тэгээд одоо жишээ эн YouTube минитер хоёр дахь хобби гэдэг юмар хийх энэ одоо чинь одоохондоо миний та professional хийдэг зүйлүүдийн нэг болчихож гэсэн. аа яг чиний хэлж байгаа шиг хэрвээ энэ миний дэр гол priority те гол зүйлд саад болдох юм те тэр нь энээс болоод би одоо сайн аа байж чадахгүй ч юм уу гэх мэт сайн хүү байж сайн хүн хэрвээж чадахгүй байх юм бол шууд бойоход билэн аа тэгээд таран нэггээд ирдэг ч юм уу гэх юм болох боломж гарчлах гэхдээ тиймэрхүү priority га set хийгээд тэг өөрийгөө өөрийнхөө одоо selfish би яасаа ингэж хэлдэхгүй босдын төлөө өөрийгөө хайрлал өөрийнхөө төлөө босдыг хайрлал гэдэг яг би өөрийгөө хайрлсанараа одоо чинь гэр бүл одоо бүх юм дээр дараан зарцуулах энерги бүх юм нүснэ өөртөө зарцуулах цагаа гаргаж ийж тэгэхгүй би бухимдаа ингэдэг өөрийгөө хуваачаад дараа нь өөрөө энергик болчоод тэгээ тэр үедээ би гэр бүлтэй цаг зарцуулсан ч би илүү одоо бухимдльтай уур цартай ч юм уу эсвэл наад зах нь бүтэн сонсч чадахгүй нэг тийм хахсаамит хүнл байх учраас тэр бол маш харамсалтай зүйл болох учраас өөртөө өөрийгөө хайрлах өөртөө цаг зарцуулж өөрийгөө хөгжүүлэх нь заавал бусдын төлөөх жохол харин бусдыг хайрлах нь болохоор яг хүнчин ус нийгмиан тийм ч но посттод тусалч посттод хэрэг болж өөрийгөө хэрэгтэй гэдэг юм мэдэрч тэргүүрээ бас айгуу чухал болохоор бас өөрийнхөө төлөө бас постдыг хайрлах ёстой гэж тийм зарчим бас баримталдаг. Наад зарчим чи юугаас л өөрөөс юм бага л хууль шиг үний юм бэлээ. Энэ ерөөсөй тийм хүмүүс яг нэг энэ тал дээр яг одоо метр ингэ мэд метр шугамаар хэмжиж штэй. Тэнс сэтгэл зүй хэмжигддэг болохоор яг энэ тал дээр нэг сайн мэддэг юм шиг. Гэхдээ яг харахаар Яг л тийм баахгүй юу. Хүмүүс яг нөгөө хит селфish амьдрал сонгохороо аамар ингээл яг тэрний хаа чаар ингээд тухайд нэг юм хүмүүсээс илүү завшаад ч юм уу хожоод яваад исэн ч гэсэн. Яг селфish амьдрсэн хүмүүсийн амьдрал бүр miserable баахгүй юу. Бүгээр юм зовлонгоор дүүрэн тий. Тарчсан амьдралтай. Аамар ганц таамалтай тий. Аамар ганцард нь төдөө миний нөгөө төрүн ярьжсэн. Дал тух хүмсэний дандаа тэр хийжсэн агьи бүлтэд нь бүртгэцэн. Тэг өөрийгөө шалах гантан да гэдэг мэдрэмжтэй тэгэхээр тэр өөрөө тийм отаа хүнлэг зарчим ч юм уу тийм зүйл байхгүйгээс болоод отаа өөрийгөө цаанаал доогор уналтдаг тийм үүтэй амирын орох тухай бодож ин гэдэг бол юу нэг өөрийгөө хүндлэх тий хайрлаха болцсон өөрийгөө гад үзсэн байгаа байхгүй өөр хүмүүст нэг гад үзэхish бүр тав гуртууд урга болцсон байгаа байхгүй амирын хорлыг гэж бодож живл тэгэхээр яг оо яг depressive нөлөөгөр бол амирын орох бодол хэвч шал өөр битгий л та depresse бол бүр хязгүүт байнгын юм зовлонтой мэдрэмж тий энэ спорфитлогийн асуудал байгаа. Тэрх нь бүр ингээд төвчлэл зүйл шиг байсан. Хальтэр үед өөртөө өөр хат өөр амьдралаас залхацсан байдаг. Тэгэхээр яг өөрийгөө хайрлаад, тэгээд дэр бусдыг хайрлна гэдэг чинь бол амарчгүй хул. Нэг хиний үгэл өөдөө энэ нэг том сэтгэл судлалын том төлөөлөгчдийн нэг, дээр түүхэн төлөөлөгчдийн нэгний хандлага үүссэн. Хүн төлөвлөгтний ер нь хамаг асуудлууд, хамаг юм бүтэхгүй юмнад дандаа энэ өөрөөсөө өөр юм сонирхтгүй хүмүүсээс эхэлдэг гэж. Тэгээ тийр хүмүүс я өөрсдийн амьдрал дандаа тийм амар аз жаргалгүй юм бүтггүй гэдэг гэж байгаа юм. Аа. Наадхач чи би арай өөр өөр сонс юм байна. Plays Pascal өөрөө өөртөө 30 минут суудаж чадахгүй гэс болоод хүнд төрлөктний бүх асуудал тэндээс үүсдэг. Юу хэрэгтэй бол адилхан л. Санаа багд адилхан ба шүү дээ. Тийм. Тийм тийм тийм. Тэгвэл одоо яг энэ улс орны дайнуудыг харахад дандаа нөгөө нэг юм resource те эм хм эд материалын төлөө байгаа хгүй тийм үгүй оюун санааны хөгжил бол нэг их сайн анхаарах хэрэгтэй байгаа энэ цаг үед ugaс нөгөө вм хофтэй аүй гоёр хэлцсэн байсан шүү дээ бид нэри одоо герман дага утас аполон 11 гэдэг сар руу ниссэн хөлөг онгоцос онгоцны толгой компьютероос нь илүү ухаалаг гэж байгаа хгүй нэг хүний герман дага утас тэгсэрнэ бидний сэтгэл зүй аймарт орой бид нэг амийн оролдог тэгээ ийм байдалд орсон юм байна Тэнгүүд яагаад ингэж технологи н хөгжөөд бид н ингэж сэтхүнд ороо таад байнаа гэдэг. Тэнгүүд бол би яг миний амьдралын коллинг, коллинг миний амьдралын зорилго үү гэж боддог. Би аа өөрөө сэтгэлзэн хувьд ингэж хөгжөөд тэгээд яг хүмүүс хүмүүс угаасаа гэлцэл юм дортой юм байна лээ. Тэрэн дээр бол би ивлэрсэн. Одоо өмнө нь бол би ингэж үннийг хэлж байгаа. А гэлцэл энтертайнмент юм уу ч хэрэгтэй биштэй гэж бод хэлэх дортой байсан. А гэхдээ хүмүүс угаасаа л а тоо видеоны хандлагыг харахад entertainment юм шиг шуурдаг. Энд би comedy хийж байгаагийн хойт өөрөө их л энэ career-иг ялцсоолж гатлаад яг нь дайрал цаан дээр бас нэг бахас сохмог бас бахайнсан. Tatavirk а sock гэдгийн нэр хүнтэт байж хаад юм ярих юм бол хүмүүс нэг авч хилцэхгүй. Харин яг бүх хүмүүс ингээ зүгээр хөлийн зөвшөөрцний дараагаар минитерэрэг хүмүүс илүү хөлийн зөвшөөрнө. Гэтэминь ярьж байгаа яриа болов нэг өөрчлөгдөхгүй агуулгынугаас яг эцинцэг дэр ирсэн болохоор яг нь дүнэлтэн дэр ирсэн болохоор тэгэхээр хүмүүсийг бас ингэж хайрлаж тэгээд өөригөө хөгжүүл. Амины дээр коллинг болохоор одоо энэ хүмүүсийг хайрлаад өөрийгөө хөгжүүлээд тэг яг нэг юм хүмүүсийн оюуны потенциал нэх дэр би ажил хий гэж бодоод тэнийг хүн тий ажиллах нь амар их үр дүнгуйс надад яг үр дүн төлдэй нэг хүн дэр гэхдээ ингэж намаг нэг хүнтэй ажиллаж явах цаана ингэж хідэн хүн гэс тэгэл зөө асуудалтай болж байгаа шүү дээ яг одоо хойлнг нээж гиснэсээс олон хүмүүс ингэ драм атцсан байгаа шүү дээ дэлхийдэр. Тэнгөд би хийжэч трийг нөхөж гүузхгүй юм байна. Тэгэхээр нөө нэг олон хүнд зэрэг хоолой хүрдик юм хийгээд баг сэтгэлзэж подкастыг 2 жил өмнө хийсэн. Тэгээд аа цааш та болвол хүмүүс оюун санааг өвччих юм бол энэнт ид материалыг хэрэгцээ шал өөр болно. Ид материалыг хэрэгцээ байхгүй болохгүй. Гэхдээ өөр болно та та фэшн гэдэг ч юм тэ тэр зүйл бол амар хэрэггүй зүйл гэх юм уу. Тийм үлэрлэр одоо хувцсны өнг солигдох хэрэгтэй гэдэг ч юм тэ тэр бол амар зүр яг конформист маркетинг тэ тэр бол зөвөрл яг стилистуудын дизайнеруудын гараач байгаа маркетинг а тэгээд тэрийг даргадаг хүмүүс бол ерөөсөн хоньнууд зүргийн хоньнууд нөгөө конформистууд toch bainaла. Тэгэхээр тэр бол ноён санаа дороо байгаа гэж шинж. Тэнгүүд а илүү одоо тийм оюунлаг болоод ирэх хэрэг илүү одоо испириचुअलтэй илүү хүнлэг болохоор хүн төрлөлтний энэ амьдрал шал өрөх байх. Би бол чадхаараа таслам. Чадхаараа нэг 20 өнд ч юм уу нөлөөлч хэл тэгэл амар том ажиж штэ тэ. Гэтэл аль болох ол он нөлөөлхийг ч юм. Тийм баа. Тэгээд тэр нөгөө бусдыг харьлах гэдэгтэр ч юм бас би амар чухал сурсан юм аа. Ийм сэтгөрх үнсэн дээр ирчихв. Аа. Нуу. Нуу энэ миний өөрөө сургамж юухай. Би яг Ах түр ярьсан чинь нөгөө анх эхлэхэд миний stand up comedy career амир гялцал. Тэгээ би нэг юм ойлгосон байхгүй юу. Би ингээ философт тоо ч юм уу тэг ингэ жоохон юм мэдлэг шаардсан юм ярьчихсан хүмүүс ер нь амар мэдлэггүй гэдгийг би ойлгосон. Тэгээд би болохоор анх нөгөө амар хүмүүсийг анфоло бийцээ 200 хүнтэн тест дэв Facebook дээр өөр гадаад юусэн зүйлсээ мэддэггүй. Сонирхог хүсэн юм асандык, а сасдаг хүсээг юм асандык. Тэгээ зөвхөн яг өөрөө хайсан юм л сосдго гэсэн байхгүй ингээ чив төрлө яг айлах байгаад байгаа юм байна үнэх мэсэгийн үеэр тасарсан байсан байгаа байхгүй тэгээд яг тэр тайсан дэр ингээд оо тээр оройго өнгөрөх гээд ирсэн хүмүүст ярахаар бушаал өөр ертөнд шал өөр хууцсан заа миний үнэлэмж ёс зү үртэл шал өөрсэн заа тэгээ би анханд хүмүүст аймар урам гарч ирсэн ёо ямар ёс зүгүй юм бэ ямар мэдлэггүй юм бэ тэгээ ямар тэрэндээ анхаартгүй юм бэ тэгээ би тэр нь урам хугараад тэг ингээд миний Тоби жохон ингэдэ ухаалаг байх гэж хичээдэгсэн жокеро. Тэр нь тэрийг нөх авч хилцэхгүй мөртлөө аамарын мангар маад заацнт ингээ нийт тэр инэч мэдгий. Тэнгүүд би ингэ ингээ заа заг одоо үзэгчдүүд бол үнэхээр надих биш байгаад байна. Би үзэгчтэй яаж татах уу гэж бодсоно. Тэгэд тэрнээс болоод нэг юм үзэгчтэй жохон гомцсон мэдрэмжтэй байгаад ба штэ. Тэгээс намаах хөөлөхгүй дээ эднэр гэж бодตก. Тим мэдрэмжтэйгэр удаа иртнас болоод миний карьерээс удааширсан баахгүй. Мм. Тэнгэт миний карьерийн эргэлтийн цэг юу байсан гэхээр sorry. Энэ зүйлийг хасч үү. Миний карьерийн яг эргэлтийн цэг юу байсан гэхээр яг тэндэр бол л нэг одоохондоо одоохондоо хүмүүс яг нэг бичлэг мичлэг амар ццуулаад яаг болохоор бас нэг тийм цаг үеийг ингэж бодох байх шүү. Гэтэ яг тэр үед миний комеди болбол бүр хэдин шатд тийшэлсэн. Юу вэ гэхээр би яг энэ хайрлах гэдэг зүйлийг амар ойлгосон үзэгчтэй хайрлах тийм ааа тэгвэл одоо тэр хайр нь ямар хайр вэ гэхээр одоо нэг хүүхэд нь ингээд яаж ч ээж рүү уралж исэн ээж мэж нугасаал хүүхдээ томоог уу гэж ойлгоод тийм харилдаг шүү дээ харилхаа бэлчдэг шүү дээ тэр шиг хүнийг нэг алтайтай чамаагүй хайрлаад энэ хүмүүс маньугас юм байна тэг би бас өөрө ингэ тийм байна би бас алтайтай шүү дээ тэг ингээд бид нэр ингээд адилхан нэг зөвөөрлгын төлөө өөрө зүгээр ингээд энийгэд хөгжөлтхийг юм хүмүүс үсэж байгаа тэг би энэ хүмүүсийг ааж нэлгэж чадахгүй гэнгэтий. Дэ тэр хүмүүсийг би тайснаар сөрөстлсэн гэсэн цаана юм минь биш. Минь байсан гэсэн цаана тэр хүний нэр хүндийг дандаа аваарч яадаг тийм тийм байх дээр би анхаарч эхэлсэн. Тэгээд яг бас олон хүмүүсийг бас эвгүй байдалд оруулаж исэн олон цаорий тэ амир оо хүмүүсийн уягаар интернет дээр байдал үүсгэж би кроудворкерээр аягүй хажилтдаг. Тэнгүүд тийм байдал байсан. Тэгээд яг энэ хүмүүсийг хайрлж ихснэс хойш энэ мэтрэмж бол шал уур болсон. Миний коммитикер бол өмнө нь ол дата албархаж хийдэг. Тэгээ ялгархаж баг хийдэг гэсэн бол л дараа нь би ингээд яардаг те. Им очийг хүсдэг зүйл болчих жоохоо. Тэр өөрөө тэр тайсан тэр хүмүүст хайрлагдаад би хүмүүсийг хайрлаад байж байгаа 8 гай метр юмж. А тийг үүтэй. Энийг шууд энэ зэрчим шууд амдилт руу хэрэгжүүлчихэж байгаа. Амдилтээр юу вэ бүх хүнийг хайрлах хэрэгтэй. Бүх хүмүүс хүнджи итгэхгүй байж болно та. Гэхдээ бүх хүмүүсийг хайрлах хэрэгтэй. Бүх хүмүүс чадхаараа хийж байгаа Та яг тэр үний би физиологи доктор төрөөд та яг тэр үний амьдралар амьдрсэн бол л яг тэр үний шиг л амьдэрч байгаа. Тэгэр бүх хүмүүс бид нэр бүгд чадхаараа хийж байгаа болохоор би бинэ хайрладаг энэ орчин үсэх юм бол энэ хүн төрөлхтний хөгжлийн шал өөр төвшд. Одоо юм баахгүй. Аа би <coughs> ингэж <coughs> боддтой хэн болгосон сэтгэлзүйн үед одоо болцролттой болчих юм бол нийгэм шал өөр болно да. Тэ тэгтээ сэтгэлзэн болцлыг эзэмшэхэд маш их юм сурч мэдэх хэрэгтэй болно шүү дээ. Өөрөд турших. Аа тэнгүд Хүн болгон бас биби н хайрладаг олч уу сэтгэлцэн болцролтой босноос ч илүүгэр нийгэм шал өргүүлнэ. Аа гихтээ хайрлах гэдэг чинь заавчлахыг номноос уучиж сурдаг биш зүгээр л одоо нэг голгомждод нэг хөөрхөн нохоо ингээд зүрээд өнгөрөхөр хайрлал өнгөрдөг штеп тэр нохоо нас гэж хүсдэггүй штеп. Тэр шиг зүгээр босдгийг юм хүнэтгэл хайр хайртайгаар хандх юм бол зүгээр юм байхалтай зүйл багх. Энэ бол зүгээр хоосон идеализм биш. Яг энэ би амьдрал дээр тушаад тэг ин ажил дээр ингээм амжилт олоод ядгаа байгаа байхгүй хүмүүстэй харилцах харилцаан дээрээ тэ энийг би хэлэх гэж бодож байсан тэгээд хэлэх боломж алдлаа баярлаа тэг би бас яг энэ төр бүр яг адилхан цамиг туулаад байгаа байхгүй юу хоёулаа одоо юу юм бэ яг нэг нэг боورش нэг хоёр өөр параллел адилхан ямыг хийгээ харин тээ би энийг болохоор яг ингэж харддаг одоо Бас яг айлаханд би одоо намайг өмнө даагдаг байсан хүмүүсийг мэдэн бүр orders comment хүртэл бичиж илээ. Би нөгөө Facebook-ээс устдаг. Бүгднийг нь unfollow хий. Тэ бүх notification бүхий ма цэвэрлэлгээд айвуух тийгдсэн. Тэгээ өөрө устдагсан. Тэгэд бүр ерөөсөө нэг чирхэгч хүнийг таахгүй бүр аав ээжгээ ч таахгүй. Тэгэл уцмацсаар ярахаар мана аамаа хүртэл. Тим юм пост зал харснаг ойлтга. Ерөөсөө митэхгүй үрс тасарцсанаас ах ерцэс. Тэгээ бүр ингэ бас Монгол Монголын контентоос бас тасарцсан. Тэгээд яг team хүн болохоор нүг би өөр ингэ тасарцсан хүнчэн төр үзэгчтэй холбогдож чадахгүйгээд юу мэдэрч байгаа, юу бодож байгаа нь бас мэдчих чадахгүй. Тэгээ өөрөөхөө юм ярахаар нөгөөтгнөөс ингэ яг зөв бууж чадахгүй. Яг team нэг хэдэн жил өнгөрсөн. Тэгээд тэгтээ яг ихэвээр нь болохоор эргээд харахад нэг мөрчлөг л байгаа tochqoy. Тэгээ яг шаардлагатай байсан одоо даянчлах мөрчлөг юм а тий. Тэгээд яг Одоо болохоор аа тийм ч гэсэн би ясныг анзаарсан юм. Тэгээд тасарчхах лэр бас нэг юм болдгийм байлээ. Тэр нь болохоор би фэнэээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээээ би энжойг бадахгүй яавдаа ч гэдэг манийг темирхүү бадлууд орж ирээд нгоо тэр энжойдж чадхаа болцсон байсныга хэсэг хугацааны дараа анзаарад энэ чи юу болж байна би чинь хайртай урлагтай харгу болж эхэлж байна буцаад фэн болёо гэд тэгэ хүмүүсийн шоундэр очоод зүгээр ерөөсөл ухтлээ энийх гэж очоод ухтлээ энийгэл энжойдж гараал тэгэ тэрнээсээ болоод тэрний хаачаар ерөөсө буцаад айгаа комеди нүртэл сайжирсан гэд тэгэ би бас трийг яг хэрэгжүүлж эхлэд миний одоо чинь өөр контент креаторуудыг би бас хараад одоо чинь надаас илүү амжилттай байчингууд нэг тэр мэдрэмж нь ялцгүй гарч ирээдсэн байхгүй хатаархах юм юу чинь тийм тэрэн гууд одоо бол би яг энэ жилд нөгөө нэг комбек хийхдээ би бас за наад захан би тэр хүмүүсийн бүгдийнхээ подкастнда өөрч найз нөхөрлөл үүсгэж хамтдаа одоо чинь Монгол улс хөгжүүлхийн төлөө би зоригтой юм чинь тэр хүн монгол хүн л бол монгол улсын төлөө гэсэн сэтгэл байгаад л тэр хүн мана багийн хүн гэсэн бүр альбаар ингээд өөртөө ингээд трейн хийж яахгүй бас аа <mean> тэгэн гутаа монголын медиа одоо тэр шинэ контент фанич вэ нэ юуч вэ бүгднийг үзчихээд бүр өөрийгөө бүр шингэж оруулаад тэгээ одоо монголын мэдэн нийгмийг яг юу болж байгааг нь бүр хамаагүй ил ойлгоод тэгээ <mean> тэр нь бүр ингээд амар хүмүүст ингээд контент хөрөхөд хүртлээ а илүү наалдцтай илүү тэгээ нэг тийм high and mighty дээдс харж байгаа юм биш. Ийг дотроос нь орж хөргөж байгаа юм. Хамт найзлаад тэ. Яг адилхан тийм юм. Тийм. Сүүас их энд ба. Содо тайзн дээр гарсны араас нь содо гитар мэтээр тоглоод битбокс моксигээл ингээл аамир жижиглэлээ тэ. Хүмүүс их бүр ингээд хөөрөгчдөг w. Тэ содог араас гарахаар ингээд би ингээд зүгээр ингээд дан ингээд нэг монотоны яриад ангад аамир юм их тартай болдгоос айх. Тэ тэрнээс болоод хятаг араас энэ төр гарах амар дурггүй. Тэгшин жан дараа нэг зоори ирээд зоори бас гитартай тайзан дэр ингээд дуулдаг байхгүй. Тэгээл хүмүүс та дагаж дуулчихсан байна л. Тэ би яг араас нь зүгээр нэг монотоны ярих гээд байгаа штеп. Төнгөд би тэр үед яг юм одоо ботсон юм. Би одоо тахаал гараал фейлтэндээ гэснээ. Яг тэр үед яг ментал одоо яг нэг юм од хийч хэлчихсэн байхгүй. Тэр бас нэг 2 3 жил юм ба. Бас яг тохой подкаст төр ярьж хийлээс. Тэгээд би юу нэг энэ хүмүүст ягаад таханд хөджилдэж болдох юм. Гэтээ Тэр хүмүүс ингээд зорь таамт гоёогаад тийм шүү дээ. Түнэгд би зорьид одоо одоо араас нь гарсныхад төлөө ингээд юу унчж байгаа гэдэг юм хэцүү байдлаар хүлээж авахаас илүүгэр. За ерөн ердийн жишээн дээр бос амбэрлын жишээн дээр бол тэр бос хүмүүс сайн явж байгаа татах биш. Зөв өөрөө нийлээд таамтгүй бичэлтэй гэдэг сэтгэвч айгу зүг юм биш. Тэгээд а тэгж гарснаас ер нь бол тэгж гарснаас хойш бид нэг юм амарч асуурсан. Яг тэр сэтгэвчөөр гарахаар дандаа ингээд ага гоёулдаг. Ат их ут хүмүүс айгаа хүлээж сорин хүлээж аав нада унанда гэдэг үйлэлтэй гарахаар яг л тэрэнд илчдэг. Аа. Тэр яг тэр хөө бас амарч жохвол. Яг л ер нь бол нэг сэтгэлзүй гэдэг юм чинь яг цаанаасаа л яг тэр нь л хамгийн чухал байгаа байхгүй те. Яг бүх өмийг баг тэр сэтгэлзүйгээр эргүүлээд одоо ундргыг нэг ингээд тэндээс тодорхойлох боломжтойчих юм байна үү гэж. Би тийм тийм байхгүй. It's all in it's all in our mind tie. Бид хүмүүс сэтгэх хүмүүс учраас. Тэус сая нөгөө нэг Facebook дээр би нөгөө нэг постлаад бадрлыг оруулах гэж байгаа асуулт байна уу гэдээ постлахад нэг хүн орж ирээд нэг сонин коммент үлдээсэн юм баггүй. Тэрэн дээр нь болохоор юу гэсэн байлаа та чиний тухай мэдтгүүл хүн юм шиг байна. Тэгээд сүүлийн үед хүн болгон сэтгэл зүйтэл зүч болчих яаж гэлээ нэг юм хөх тэгэд тэгснээ юу гэлээ би л одоо ганцаараа ямар нэг чинь болцсон юм хайшин чинь нэг тиймэрхүү нэг комент бичсэн юм тэр нь би хариу комент бичэхдээ нэг иймэрхүү юм бичсэн харин ч тэр чинь сайн юм шүү би бол тэрийг бол нэгдүürt хэрвээ тэр үнэн бол харин ч сайн ягаад гэвэл бид нар бүгдээрээ таريخ та бүгд нэгэн дүнд амьддаг тийм учраас бид нар миний бодлоор бол бараг 10 жил эс тээ Заах ёстой юм эсвэл хүмүүс болгоны хүмболгоны хүмболгоны математикч болох магадгүй шаардлагагүй байх эсвэл сансрын нэсгч юм уу те. Гэхдээ хүмболгон баг зөв хэмжээнд яг өөрөөх хэмжээндээ сэтгэлцүүч болох шаардлагатай гэж би бол боддог. Аа тэгээд тэр нь тэрэн дээр халаглаж байгааг нь яг л хүмболгон бичиг үсгээр олчлаа шүү дээ тэгээд халаглаж байгаагаас ялгаа юу вэ гэд. Тийм бигүй хариу бичсэн. Шин бүр юу амар аргумент хийсэн ба шүү дээ. Аа тэгэж дээс 10 жил тяг тэр байх шүү дээ. Тийм баг зүйл олохдоо сэтгэлцэн босрал гэдэг чинь Эдгэрт ингэж хий физик бол сурах юм гэж хэрэгтэй л да. Гэтэе сэтгэлцүүч нь юу хий физик бэ? Нийгэм төрөнд байх хэвээр зүйл аахгүй биеирүүл мэнди хичээл, ирүүл хол дэчээл, сэтгэлцэн хичээл гэдэг зүйл 10 жилд бүр байх хэвээр байх ёстой байхгүй болоо сөрлийн системд бас санхүү. Тийм тийм санхүүгөө зохицуулах те. Тийм. Гиснэс чи бас санхүүгийн жоохон сонирхолтой харагдсан. Ямар? Санхүүгээ ерөнхий финанс санхүүгийн зохицуулалт юу гэдэг юм те. Аа. Тиймэрхүү зүйлтер бас чиний ерөнхий мэдлэгч нь л уусаа ай юу өргөн гэдэг нь анзааргдсан л та. Тэрэн дээр бас санху бас явж байгаа харагдсан. Тэгээд энэ тал дээр юу нь вэ? Санху би босоороо нөгөө миний хараа сул тал тэр байсан юм аа нөгөө олон жил бэлслэхэд тэгээд нөгөө бэлслэхний нэг сул тал нь тэрсэн нөгөө амар мотивац багтаа болод уусаа бүх юм амар хааж байсан амар окей байгаа даахаар. Тэгээд би нөгөө эд материаллык юмнууд хэрэгцээнд уусаа амар аганыс нөхтөд өсөр насны хүүхдүүд ч явааса гэлцалгүй хурц андын дотортойд штэ. Тэгээ би тэрнээс ингээ зөрүүд ангиж арах гэж аамир ин аамир яг юм зүгээр ингээ агууд аяйлжгаа би даймч майч хүн хүн шиг юм зүгээр юм сонин бор мак цаг юмсэл тээ. Тэгээ том шорт мард юмсэл сургалмар уу гэж очтдаг гэсэн их суулдаг та. Тэгээ нэг цанцаа зүгээр ингээ дахин их угаа гааламсд өдөг. Тэр ч юм уу. Тэнгөт а юм материаль хэрэгцээ рүү би жоохон баг татдаг тий гэсэн 10 удаттайгаас эхлэх гэж бодсон. Тэгж явж ягаад тэгээг одоо бол буцаа тийм материаль хэрэгцээндээ би одоо их цаг зарцуулж эхэлж байгаа. Одоо би ингээд бас өөрийгөө баяжуулая тий. Одоо би чи өмнө ингээд миний одоо мөнгө авах яах вэ? Тэгээ би энэ хүмүүст энэ зүгээр подкастыг үнэгүйгээд өгчээ тий. Энэ мэдээллийг надаас мөнгөөр ирж авах хүмүүст би хэдмэгунд үнэгүйгээд өгчээ гэж бодсон. Аа тэрнгүүд одоо болохоор одоо би бас өөрийгөө амжилтлал бодъё. Аа яа гэвэл тий. Би одоо гэр бүлтэй болно. Хүхдтэй болно оختд тө бий л сайн бас одоо амьдралын нөхцөлийг өмөрөөштэй. Аа тэгээд би бас өөрөө ч ихсэн мөнгөтэй байж хийж болох юм уу бас байгаа даа штэ одоо тийе том том экспириенс үд. Тэнгүү теднийг бас одоо хэмэрэн. Аа тэгтээ мөнгөтэй болох бол л одоо тийм хол юм аа ямарсаа наахдахгүй байгаа. Одоо мөнгөтэй болох гэдэг нэлен баян болохыг хэлээд байгаа штэ. Зөвгөр. Яг өөрөө зогсолтхоо хийх өстэй. Аа тэгээд хүмүүс төртөмчтэй юм хийгээд ихэн болвол мөнгө гэдэг чинь угаасаа л биднэрийн зогсосон юм штэ. Биднэрийн нэг амьдралаа амар болох гэж үсг хүмүүс ингээ гэрэлтэнд оролцсон зү шүү дээ. Тэнгүүд энэс угаасаа л хүмүүс ингээ баян өөртөөсөө цацчихдаг мөнгө. Тэнгүүд тэрнээс одоо хүн хэрэгтэй юм игээд хүртэх бол амар амархан бохоо. Аа. Би ах саггийн зохицуулалт бол аа миний ер нь их сайн бишээ. Би тийм мөнгөн дээр аль болох ач холбогдол өгөхгүй байхаг боддог. Мөнгө орч ирж идэг. Аа хүмүүс төлбөрөө төлсөн үү? төлсөн. Аа би цалин ажиллас цалинга авсан авсан. А тег би юу идмээр энэ, тэр идэх. Аа юунд хэрэглэмээр вэ, тэр хэрэглэнэ. Айл болохыг тийм мөнгнөөс олж хязгаарлагддаг. Тэ өөрт өөрийг мөнгийг би юу ч намайг стрессд үлддик хэрэгсэл биш. Яг намайг ийм стрессийг минь тайлтыг хэрэгсэл болгож ашигладаг. Аа гэтэл яа тэр нэг л нэг тойлбэргүй ингээл цацаад идэх гэсэн үг хүшэлтэй зүгээр л нэг юм жижиг гооөрх. Одоо нэг орой зөвөр цэфир идмээр байл цэфир авдаг юма тий. Тэр тэрэн дээр юу ч юм хязгаарлагддаг. Аа найз зөвхөн гоё хоол дөрмөр байл гоё хоол дөрчдөг Би төв харилцаа. Юу санал л. Зөв асуулт чинь боловсөн ба. Э те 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 ер нь тэг бас нөгөө нэг бас нэмч хэлэхэд одоо чиний хийсэн сэтгэлзөгч подкаст дээр би бас нэг коммент хэлмэр санагдсан юм байна та. Би ямар ч юм YouTube дээр одоо бага еписодыг ин баг бүгдийг сонссон. Тэгээд одоо жишээ нь миний хувьд ихэд одоо тэ хийсэн судалгаанууд тэр тэр бүхнийг би одоо өмнө номноос ч юм уншаад ингээд сонсч мэдсэн чиг кэсэн дахиад сонсоход тэгээ дээрэснээ би чинхэ тэр их нэгдүгээр тааг хэл дээр анхаарах олж мэдсэн информейшнийг монгол хэл дээр олж мэдээд бас айгу гой санагдсан надада тэгээ дахин одоо төрчин төрний хэл шиг жухал зүйлийг бол юу нэл олон дахин сонсоход олон дахин хүлээж авахд бол улмалсан хэрэгтэй зүйл тэгээ бас дээрэснээ тийм мана ээж тэг чинь бас сонсож ихсэн ээж дэвэл биэлэн бадралтай ярих ч байгаа гэдгсэн чинь сонирхоод жиний сэтгэлцвч подкастыг өрчлөгчдөр манай ээж сонсоож. Тэр өрчлөл надад айгуу таалагдчих жоохгүй гэх мэд тэгээд Монгол улсад ер нь хүмүүс аамар хэрэгтэй зүйлийг хийсэн гэж бодож байгаа чамаг би. Яг тэр үгээрээ. Тийм яг гэвэл одоо жишээ нь тэрийг сонссөн за нэг 10 мянга 20 мянга 30 мянга хэдэн мянган хүн байсан чинь тэр тэр хүмжээний хүмүүс зүгээр нэг Танд comedy үзээд энийгээ дөнгөрөхөд 300 сая хүн үзсэн байсан гэсэн. Тэрний улсад хийх импакт тэр 300000 хүн тэр сэтгэлзүйн подкастыг сонсоод авах импакт те хаач үрэхгүй баах. Миний бодлоор л те. Аа баярлалаа. Яг нь тийм тухайн өдөртөө энийгээ дөнгөрөх нь л яг мэдэр positive impact өгч л байгаа л те. Гэхдээ тэр чиний хийсэн сэтгэлзүйн подкаст бол яг хүний амьдралыг өөрчлөхөөр боломжтой подкаст ич би бол харсан. Тэгээ тийм байхаар хүмүүс бол энийг энэ үртэл дээр энэ подкастыг сонссон бол тэр подкастыг очиад бүх эпизодыг нь нэг биш олон удаа сонсороо гэж зөвлөмөр байна. Тэгээд маш их баярлалаа бөрөө. Хүмүүс айгүйх бит. Ахаа. Угаса мэн өний юм хэлж яана. Тэгээд хүмүүс бас бичсмс нөгөө нэг бадралаас асуух асуулт өгөрэй гэсэн чинь сэтгэл зүвч подкастыг үргэлжлүүлэхгүй юм уу? Сонсомор байж тээ гэдэг бас эхлээд умсарч ирсэн байсан. Тэгээ би бас тэрэн дээр бас чамайг бас нэг зүйл дээр санаа зовсон байж магадгүй гэж бас бодсон. Тэр нь болохоор яг цацааны миний хэлэд байгаа нэг зүйлээ хилцсэн болохоор ахиж хилэх шаардлагагүй гэдэг одоо тий нэг контентийг олон тавтулах одоо өөㄺ болгож норшулах талаас ч юм уу тий тийхгүй уднаас даг зэрэг санаа зовсон байж магад ягаад би өөрөж гисэн тэрэн дээр санаа зовдөг одоо чиний хилний тал дээр зөвлөгөө нэг зөвлөгөө өгөх дахин дахин өгмөргөө санагддаг ч юм уу тий гэхдээ эт тоо гариви хий лэдэсэн. Үний юм бол тэргээ 1000 давт гэдэг. Аа тийм үү. Тэ. Яаг түвэл гариви өөрөө нүнийг афта нэг юм их бүр сүүлийн 20 хэдэн жил нэг юм аафта бүр дахин дахин тавтаадсан чи аав нь сайнхан энэ жил хурж ирсэн ээ. Өчигний дээр яриад байсан юм чин одоо клик хийсэн шүү гэсэн. Тийм болохоор тэр сдвэ дахин дахин хөндөөрэ тэ. Гээд А тий тэр бол над болоо айгуур таалагдчихаг. Монгол улсад маш хэрэгтэй юм бий ч байгаа. А тэгээ дээрээс нь бизнесийн хувьд бас эргээд бодход одоо жишээ нь Монголд хэдэн мянган сэтгэл зүйлч байгаа билүү дээ те. А тэгэхээр тэр дотроос сэтгэл зүйлч гэдэг үгтэй одоо жишээ нь наазах нь би үртэл өөр сэтгэл зүйлчтэй ярилцж болно шүү дээ. Яагаад бадралтаа ярилцж байгаа вэ гэхэл чи өөрийгөө тийм бизнесийн хувьд үртэл позишн хийж байна шүү дээ. А үнгүй юмаа түгэсэн ч гэсэн Тэр нэгдүгürt улсдаа хэрэгтэй хүмүүст хэрэгтэй хоёрдугаарт чамааг бас ингэдээр индстрийнийнхаа лидершип позишн руу ортолж байгаа байхгүй тий. Тий тэр ч нэг тэгцсэн шүү. Би яраа би тэнд ах яг эхлэхдээ жоохон айж ирсэн. Би өмнө ийм подкаст хийж үзеггүй шүү дээ. Ийм яг ийм мэрэгжлийн юу гараа хий подкаст хийсэн үед танилц байгаагүй. Тэнгүүд би ингэж бодсон байхгүй нэ. Бидний сонс төр миний би ингэ сэтгэл зүйд чар дадлагч байгаа энэ төр гэл анх ярьж ирсэн. Тэгэл яг одоо өөр ажил эхлээн энэ төр гэл яриа л тий. Тэж яхад хүмүүс надтай хол заате ямар нэгэн гэдэг юм аахгүй тий би ингэж би ч дүнгийн ингэж эхэлж байгаа шүү дээ тий би тийм оо тний юу байж чадахгүй л удаа гэл амар үн мөне ч ихсэн амар даруухан байлагдаг гэсэн. Тэ одоо ч ихсэн миний үнэ яг аюу даруу болдоо. Тэгээд би энэ подкастыг эхлэн гүд миний зорилго болохоор нөгөө юм амар хотолч хүмүүс ингэдэг амар өөртөө сэтгэлцүүч зин зэрэг бахан хотло яридсан байхгүй. Тэ тэднэр ингээ ямарч уулс өргөө бахан мэдээлэл тараагаад тэр нь амар их захварлыг үсгэж байгаа. Тэнгүүд би яг нөгөө Монголын дотор байгаа тгэлцүүч нарт та сайн танилцсны үед хэд түр шилтгүүд энд орохыг гэж бодсан байхгүй. Тэнгүүд харин миний зах зээл өөрөө ирээд унах байдгийг би бодож байсан. Ягаад гэхээр ун дадрал чи эннийг хажуу шалахгүй юм бащ таа гэж аягүй хэрх байх гэд аягүй лаглык зочдуд оролцож байгаа шүү дээ. Бид тэднийг амир юм хүн гэлсэн байдльтайгаа дандаа хэрнэ. Тэгэд би болно за за ядгч байсан хий чи гэд хээсэн бохгүй. Тэгсэн чинь миний карьер үрийн бүр амир үссэн шүү дээ. судлын карьер тэр хийг болж ийн нүг толгой дотох сөрөг хүчндээ баригдсан байх нь шүү дээ. Харин тэгээд давсны үр дүн тийм яг ингэдэг өөрөө атарха л да тийм яг өөрөө нөгөө нэг юм хогийн бодолтой болоод ясан байхгүй би бол ер нь яг миний зорилго бол яг тийм л байсан хүмүүс сэтгэл зүйн талаар илүү ойлголттой болохсан. Угасаа баттерфлай эффект гэдэг ч юм уу их байна. Нэг ирвийн хэ давч Бразилд өмнөд Америкт болж байгаа нэг ирвийн хэ давч хаа нүлээ нэг торнадог үүсгэдэг гэх шиг тий Тэрэн шиг би удаан ихэ олон хэдэн зуун хүн Ядарасан авто манай подкаст бол хэдэн мянгаар сонсож байгаа шүү дээ. Тэнгүүд аа тэр хүмүүс дээрээ сонсох чинь го тэр хүмүүс чинь цаашаах нь өгүүлнэ. Тэхэр ингээл ялцчих уу бодит нөлөө байх боломжтой. Тэхэр хүн болох өөрийнх нь нүлэг баг гэж бодож болохгүй. Чадхамаа хийх хэрэгтэй гэж бодоод тгээд аах юм. Тэгсэн чи ер нь бол аа ялцчих олон хүмүүсд бол нөлөөсөн. Ер нь яг би бол тэр мессэжнес үнхийрэх хөрм авдаг гэсэн яг инг подкастнаас нэг чуда мөнгө авч байгаагүй гэсэн. Яг аа тэгтээ ер нь цаашдаа жоохон мөнгө алдаг болох гэж байгаа шүү энэ подкаст Яг тэгтой да хүмүүс яг энэ дугаараа чинь сонсоод ингээд би нэг ойлгоод тэг ингээд өөрчлөгдлөө гэдэг яг юм өөр хатулсан замналиг бичээд ялцсан тийм мессежүүд аяу ихэрдэгсэн тэг тийг барьшаад ер нь амар ураммадаг тэр болл ингээд эдэн саяд гөрөг орж ирж байгаа юм шиг мэдлэг мэдрэмж өгдөг. Тэгэл тэрэндээ амар урамшж бах хийсэн. Тэгэд яг цаашаа өргөжлөвлөх үгэдэг тал дээр бол өргөжлөлн. А гэхдээ нөгөө одоо би яг арчнтаа тасан зөцсöd байгаа байхгүй. Яг нөгөө аа нэг охин ингээд л одоо тикток хичнгүүд миний одоо аамир гэсэн юм аач одоо зөвцөлж ярьж байгаа цагийн подкастна самууг их ханддаг тийм шүү дээ. Тэнгүүд миний зөвлөгч юм болохоор олон хүнд ингээд юм хүргэмээрээ. Аа тийнгүүд би одоо нэгэнт ингээд бас эн чинь бас хүрхэн авчихлаа. Тэгэхээр энийг заавал одоо тийм ашиг юм бас байлах гал тий. Заавал тийм өөртөртөө байлах гад халаг. Би бас энийг аамир сонирхолтой одоо рил рүү шилжүүлье гэж бодож байна. 1 минут 30 секунд дотор Яг хэрэгтэй фактуудыг хилээл хилээл хаадаг. Маа mm -hmm. тийг үүдээ урд тав аж маани ч маани жижиг ке спонсоршип авчдаг. Хис ажлынхаа төлөө би ингэж бас мөнгө алдаг. Тэгээд тэр нь хүмүүс тийм одоо гол мэдээлэлтэн халтахаар биш те. Одоо гол мэдээллийн ямар нэгэн гоглох ямар ч шаардлагагүй тийм реклам бий болно штэ. Тингүүд одоо ийм фактуудыг одоо тийг хэлээвч гэж одоо. Тэгэд а манай подкастыг хүмүүс сонсож байгааг хүмүүсээ байлаа. Тэр түрний нэг оригилэн ярьсан mm -hmm. дээр тэр дээ, нэг <coughs> Хүмүүсийн тэр сөрөг хүчин гэдэгт миний тэр хамгийн сүлд хийцэн байгаа тэр нэг залхуурлын цаана ямар сэтгэл зүйн асуудлууд бийдэг вэ гэдэг тугаар байгаа. Тэрийг бас масаад үзээрэй. Тэ манай подкаст өгс ерөөс масаад үзээрэй. Тэ би одоо бол цааш та яг миний жоохон санаа зовдөг юм болохоор амирх их норжчихсан болоо гэж боддаг нэг гоё агаа агуулга хийхтэй баханд ингээд сулч хүлэтэй ярад. Тэ хүүгээр одоо яг сонсож байгаа хүмүүс дөгн хуцаанд яг тань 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 мэдээлэл өгөөл тоосхдаг тим бүтцтэйгээр хийж байгаа. Ха тэгээд чиний дэр хэлсэн шиг үнийн юм бол 1000 давт гэдэг шиг одоо Кариби дэнгэлсэн шигтэй үнийн бол 1000 давт гэдэг шиг би бас тэр нэг өмнөх ярьсан агуулгаудаа задлаад тэр дотор яг үнэхэр час хийсэн агуулгаа илрүүлж болоход гарах чигэд бодож байгаа яг тэр за нэг подкастыг 2000 гом хүн сонссон байла гэхэд тэр яг 2000 гом бол бүгдийн хүлээж аваагүй голор нь анхаарал хийрсэн ба а тийм үд нэг цагийн подкаст сонсно гэдэг ч угаасаа амар их хязэтгэлтг шаарддаг ажил тий. Эсвэл яг төрлөрлө шаарддаг. Тэнгүүд 1 минут 40 секундийн 30 секундын ч юм уу реали хийчихгүүд тэрийг хүмүүс үзэх аргадлал хамаагүй гэсэн олон хүн өндөрөнд аа тэгээд тэрийг ойлгож авч хүлтэх аргадлал хамаагүй гэсэн. Тэгэхээр яг энэ нэг хүмүүсийн анхаарал угааса богиноцсон бол буусан болохоор энд нь тааруулж хий гэж бол бодож байгаа ото. Мэн наахан дэш нэг юм хэлчихв. Айл аллныг хийгэрэй гэж би хэлмээр байна. Яа тэгвэл одоо жишээ нь энэ подкаст чинь одоо ингээи хөр цагаар явьчлаа шүүд. Төрүүний хийсэн. Энэ бол одоо American Entertainment подкаст чихтэй. Тэгээ. Селф тэгээд миний бодлоор би бас нүг аль нэгнийг нь хийж эхлэх дагаа бас. Одоо жишээ нь би Монгол улсын аль болох олон хүний олон хилтэй болоорой болох юмсан гэж бодож одоо юм хийдэг. Тэгээд тэр тэрнэт бол яг жиний хийсэн шиг би ингээд амар их судалгаа хийгээд амар их research хийгээд амар их өөрийн гэсэн төршлөг хөрмдлүүлээд Тэгээ тийм дээрээ ингээ нэг лайв хийждаг ч юм уу хийтгэждаг нэг цаг ярсан юу ээч гээ тэрийг за нэг 5 6 сая хүн үзчихдаг юм. Тэгэн гуйта одоо жишээ нь би сая Facebook дээр нэг хэсэг олон аялгаар ярьж видео хийж байгаа байхгүй. Тэгэн гуйт нэг видео нь 2 300 000 хүн өндөр үзээд хөрччихөө байхгүй. Тэгэн гуйт тэндээс би бас ингээ анзаарч байгаа яг Монголын төрүн чихтэй ярьсан шиг өөрийгөө баригдал байдалд оруулахгүй би альбан ясан ч юм уу боловсон ч юм уу тийм алиас албад байхгүй гэсэн үгнээсээ би аа миний дэр гол зориг болгох дэр хүмүүсийн боловсролд нэмэр болох гэсэн тэр зоригоосо хойш татчих байгаахгүй тийм аа тэгээд миний дэр олон аялгаар ярьж байгаа фани видеонууд дигут зэт орж ирч хэл сурыг гэсэн тэгээд бүр хэл сурах ирмэлцэл тэр хүсэл нь илүү батарсан хүмүүс их улам их болж байгаа байхгүй. Тэгээд ингээд нэг тийм маркетинг экосистем үсгээд одоо бизнесмен хүний нүдээр л харах юм удаа тий. Тэгээ яг тийм болохоор яг чиний надад саналтач бол бивэл өнөхөр санаал нийлж ийг чи рил нөтэйг оруулаад тэд нүсийг яагаад илүү энтертейнинг болгоод илүү богинохн болгоод тэрэн зүгээр а гихтэй яг тэр нэг ца бүтэн цагийн нурсан гэж хүмүүс айв их ярьдаг тэдний тэр нэр бол факт юм нэг бай. А гихтэй би бол удаа чинь тэр бүтэн нэг цагийн сонсосоо хахад над бол яа сайхан ягаад гэвэл би нөөний подкастыг ялангуяа сонсохдоо зөөр яг зөвхөн тийг сонсосоодго. Одоо жишээ нь чиний подкастыг бол би тоглоом тоглож чадсаар сонสดг. Гейминг хийж хад та сонсох баярлаа. Тэг юм тэгэл би тэгтээ нөөний би аль баар бүр яг гейминг хийхдээ бүр нөөний тийм подкаст сонсох зоригтойгоор гейминг гэдэг хэрэгтэй. Тэгэхээр миний priority podcast нь тоглоом байгаа ажиллахтай нэг юм. Open world тоглоом ч юм уу, тоглоно гэсэн хэрэгтэй шүү дээ. Аха. Тий. Яг тэр тоглоом бол над чухал шүү. Тэрэн дээр хожигдно уу, яа нүүх нүү. Тэр бол над чухал шүү. Podcast-насаа би үн сэний авч байгаа болохоор тэгтээ хажиугаар нь хөвгөлтэй байхын үднээс над бол айгуул болоод байдаг юм. Тэгтээ энийг бол яг ханасаасагчтай сайн юм. Яг нэг юм хийгээс сонсдог байхтай бүгд. Аха. Тийм болохоор тэр норших морших одож дун төөрн одоо я хатчихвэ тий тэ наазах нэг 2 секунд ч юм уу 3 секунд ингэ бодоод суух ч үрэл тэр пауз нь хүртэл одоо комеди гэдэг юм бол ч яа мэдэн штэ тий тэр чимээгүй пауз хийх мөч нь хүртэл зөв тайминг хийх яах тэрэн дээр ч айгу чухал байдаг тий тийм болохоор заавал ингэ бүр чих нэгт чихэд авах бас шаардлагагүй ялангуяа подкаст дэр Тийм болохоор яг reel дээр бол тэгэх байтал па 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 кат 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 шот юм. Миний их тарчлах гэдэг шилтгаан нь тийм байхгүй. Одоо хүмүүс бол сэтгэл зүйн хөдөлгөөн хийх зав шүү дээ. Сим сурах тэгэнгүүт нэг дугаарын ингээл яг тэр хүнд хөдөлгөөн нэг дугаар юм аа бодгож санас төгөл гэж бодлоо. Тэгээ нэг дугаарыг санахгүй л ороод ирэнгүүт нэг нөхөр тий амир чилрээл найдад таа гараж юм шиг байгаад харангээ. Хотын юм а яраач гэж бодсон шүү дээ. Ахаа. Тэгэнгүүт Яг туудтай статистик тоогоор харагдаж байгаа юм л та. Би яг нэг дугаар төр ингэдэг нэг ихт чийлэрхгүй зүр яг дан ингэдэл мэдээлэл ирсэн чинь тэр дугаарыг хандлалт хамгийн өндөр байсан баха. Тэгс нэ. Аа бас би аа ингэж бодоод та яг нэг юм толгойнтсан асуудалтай. Тэгээ нэг хүн одоо яг нэг зэтгэл зүгөө судлах гадна ингэдэг хардаг. Тингүүдэг нэг цагийн дугаар байнгуд тэрийг сонсохгүй бойддаг юм агай их байдаг гэж бодоод ба. Тингүүд би яг сэтгэл зүйн ингэ подкастуудыг гадаадын подкастуудыг судлангууд амар богино богино байдаг байхгүй товч товч. Тэгэд а урт уртд юмж байгаа. Гэтэл надад богинонууд амар үр шимтэй. Дандаа богинонуудаас нь дандаа өгөөчтэй байдаг аах. Тэгэхээр а яг боловсралтын талаас хийж аа болохоор, дам боловсралтын талаас хийж аа болохоор энэ дэр би яг өөрийнхөө нэг байг баг оруулаад яг дам мэд илэрвэл бүм бүтийг гэж бодоод байгаа. Гэтэл яг нэг юм чийлердэг яг чиний энэ подкаст чиг ийм бас гоё уу подкаст бас хүнд нэг тийм гоё өдөн штэ санасаад тийм болохоор бас иймэрхүү подкастас хийнэ гэж. Тэр нэг тийм туста бай гэж бодоод балтко ровели юм штэ. Мм. Тэгээ л би тхөө бас нэг подкаст эхлүүлж байгаа. Одоо ийм чил зүгээр ингэ эрдэг. Гэтэ тэр нэг 2 3 4 сарын өмнө ч юм уу нэг дугаар bichitsen баг. Тэгээд 2 дугаарч bichitsen баг. Тэгээ одоо дахиад нэг идэг bichээд гөрэн цацчихаг. Гэтэ яг тогтмол явлаг гэж зүгээр хаяа хаяа битхойг буултаг нэг тийм подкастаас эхлүүлж байгаа. Найс. Тэг би тийм болохоор яг short-ийн чигээр урт-ийн чигээр аль аль нь нэгээд магадгүй short-ийн үсчээд тэрнээс таалагдаад урт руу нь орж ирж байгаа хүмүүс байдаг юм тийм үү? Би биний тежээд ихтэй. Э я хочны нэг урт подкаст чинь яг чиний хэлж байгаа шиг тэр орж ирэн гоч шууд жийлрээд дэдэх чий гэм тиймэрхүү а асуудал гэж харах зүйлүүд бас байж болно л доо. Тэгвэл нэг их доод жишээ нь чамааг мэддэг болсон ч юм уу тийм. Чамтай л хэдин итгэдэг болсон ч юм уу. Магадгүй түр чиний шортуудыг үсэр гад ч юм уу тийм. Тэгээд бадрл гэдэг тухайн хүнд нь бас илүү сонирхолтой дан ганц төр сэтгэлцэн информашн. Одоо чин өөр хүн сэтгэлцэн информашныг за одоо чин оргл оруулла гэхдээ орглоос илүү бадрлыг санасмаар байгаа хүн ч юм уу тийм бас байж болох учраас тэрэн дээр бас өөрийнхөө хит одоо ялангуяа long form контент дээр хит хойглох бол шаардлах байх гэж би бол одоо хуудаа бодож байгаа байхгүй. Тийм. Аа тэгвэл мэдээд тэмдэг дээр нэмээд шорт юмнууд гой оруулж тий. Аа бас боллгүй яах вэ? Тий, тий. Баярлалаа зөвлөж жагтай. Бас адилхан юм хийж байгаа гол тий. Тэгэхээр над бас айгуух толгордлага л да. Одоо чи над би одоо хэдэн удаа ямар ношо юм бэ гэдэг үгийг сонсч гисэн мэд익гүй байх. Онч ч ихснэ комент. Та би ч яг тийм үг сонсч байгаа гол тий. Би яг өөрөөх experience-ээ ярьдагсан байхгүй гүүр товч мэнс бас хэрэгтэй. Тэгэл бүр сонсчихсэн юм байна. Тэгээд ихтэй бас нэг зүйлийн болохоор одоо жин миний хувьд миний тэр ношо байдал болохоор сайжраад байгаа. Одоо тэр ношо байдал нь багасаад чи гэмээ. Гэхдээ тэр нэг төрлийн архив болчих жоох байхгүй юу? Документерич юм уу те. Энэ оргил гэж залуу ямар ношо, ямар ур чадваргүй, ярианы чадвар муутай мия байсан одоо чиномоо нэ сансгч одоо оролцогч шигээ подкастн дээр яриаг тасалж ярьдаг юм үү те дэвчээргүй ч юм уу тэр суултал болгоно олон нийтэд бэлэн байж байгаа а тэгээд магадгүй одоо би 26 тоо ирвэл юм багт 30 тоо ирвэл хамаг дээр байх байсан ч юм л үү те 30 тоо ирвэл хүндэлдэг хүн орж ирээд хоо энэ чи 20-д таах юм яа байсан юм бэ штэ би ч гэсэн магадгүй болох юм ба штэ гэж ч юм утгач бодох мээс тэгэхээр миний минийч ч бас тэгж бодох юм байна те би ч одоо бас Мм. Эрт подкаст хийчихлээ шүү. Тэрнээс ааш сайжрах тусмаа тэгэл хүмүүс дурам болхоно шүү тэ. Тэ. Анх юм байсан юм байна. Одоо юм болчиход байгаа юм байна гэж хараа шүү тэ. Тийм шүү тэ нарээ. Ачи хфояй тийм шүү. Тэ. За энэ хүргээд тойлоо тэгээд өндөрлөсөхө. Чамтаа бол би яраа л байвал яраалах юм шиг байна. Тойлоо ер нь хаахан бууалаад тэгэл сайхан хаалаалах юм байна. Тэ. Тэгээд бас hopefully round 2 ч юм тэ. Нэг өдөр нэхэх واخа гэж найдаж чана тэ. Тэгээ тий тэгэлд дартай 2 3 4-ийг хийсэн ч яа тээ. Танаар лондон доо норч нэг ороод гарахаа дугаар хийдэх юм. Тийм бүр амдаар тий. Тий би бас ирхчлээс Монголд очныг жил амдрах бодталтай байгаа. Үгүй жаа. Тий тэгэхээр бүр амдаар уулзаад бас дахиад подкаст хий. Тий тий. Ер нь болохогоо дараа нь подкаст их орол хогийн джэйт дээр нэсж ирээд хийчдэг мэддик болохогоо. Тэр үеийгсэр ирхвэл гээд тий. Ер нь тэгж бодох хэрэгтэй яг сэтгүдэхөд багтааж чадахгүйгээс болоод амьрхимнаас алддаг. Аа. Тэг мөрөдөд хүмүүс төлөхгүй гэдэг шиг. No fake it till you make it гэдэг нь 7 дуга мөр чинь дахиад бүртгэдэг ага штэй. Тэнгүүд өөрийгөө чадахгүй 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 гэдэг илэл тэгэл окей чадахгүй. Тэнгүүд аа no vision board гэдэг чинь ягаад тэгж ажиллаад байгаа вэ гэхээр ноо мөрөдлийн самбар. Тэнгүүд би одоо яг юм jet дээр толморөн. Би юм baishant дээр толморөн. Би юм lag carrier дээр толморөн гэдээ тавь чинь. Тэнгүүд дэрэнд анхандаа нэг амир итгэмэр сайндахгүй байсан ч гэсэн өдөр бүгд тэрийг хараад ахаар тэр зүгээр амир тийм хэвийн зүйл болчих жоох байхгүй тиймгүй сэтгэхүүд тэр бэрэр өвдөгдчих чаж гэсэн үг гоо би угаасаа л юмтэй болно шүү дээ гэдэг тэр тэр бол амир үнэ би бол яг өрөө төгсгэлт энэг ярьж болох бол тэр тэр гэлэрнэ аюу хэлж өгмөрэн хүмүүс аа яг сэтгэл дотороо багтаах юм бол хурч чадахгүй юм гэж байхгүй Тэгэд миний яг одоогөр авцсан байгаа амжилт гэж байдаг бол бид нэрийг бүгдийг яг өмнө нь авцсан юм шиг төсөөлж ийсэн. Аа. Би фильмд ажиллаж байсан. Хайлга гоё шиг мөрөө. Симанан nix басчих бас тэгэл яг энэ аяар чи ямар надтай адилхан гэж байгаа юм байна. Би фильмд биегэд ажилт ярилах нь орох чод. Тэг би ингэдэг нэг анхд шалгалт шалгалтаараа юу нь бол амар ингээд тэнцэхгүй зү хүн байдаг байхгүй тэнцэхгүй хүн. Тэгээ би хасгач чуудад тай жоохон хийчих гэдэл болох байсан бач таа гэж бодонготой дараа нь би зүгээр орон дэвхтэж явах таа ингээл яг тэр фимим пүльтиг ингээл хөдөлгөж хөдлөх болгао гар төсөөлөлөө л бээсэн. Тэгсэн чин дараа нь тэр бүтцсэн. Тэгээд аа stand up comedy би багта ингээд нөгөө юм байдаг гэж мэдэнгүтээ нүүн нууц гэдэг нэг кино байдаг штэ. Мхм. Тэн дэр нөгөө нэг гейз алга stand up comedy хийх гэдэгээр илглүүлсэн энэ дэр гээд гардаг баг. Тэгээ би хөөх энэ нэгийг би том бодлоод хийнтэй гээд ер нь зурагт муутар хаал кино юм дэр гардаг тэгвэл би том болоод энийг хийн дээ гэж бүрний мэддэг байсан юм багаса. Аа тэгээд яг open mic орж ирсэнээс хойш би яг ингээд яг ингээд тоглолтын тайзн дээр яг ёрдийн жинхэнее шоуны тоглолтын тайзн дээр гараад тэг хүмүүс ингээд халах ташим да. Тэг ингээд энийн дээ энийе жагаар ингээд төсөөлдөг байсан. Тэнгүүд. Тэ тэр бол ёрдийн болоод дөрөв дам жил өнгөрчихөж юм уу. Аа тэгээд дараа нь би бас нэг юм өссөн. Би ингээд нэг юм комедигаар бүрэн өөрийгөө илэрхийлж чадах байга ойлгоод тэг яг нэг юм би яриад судаг. Гэтэл миний ингээд энэ санаа бодлоод те би ингээд энийге шеэрлэх юм ингээд төсөлцсон байгаа штеп. Тэгмэд энийг хүмүүс ингээд сонсдог. Тэгээд найзуудаар ингээд яриад судаг тийм юмтай бол. Тим гаргах юмсан гэж хүсэжсэн дээ. Тэр түрүүд би подкастийг сайн мэддэг байсан. Тэгээд дараахан бити сонсгээд подкаст болцсан. Гих мэтэр ингээд толгодотроо ингээд ихлэх төсөөлөх хэрэгтэй. А тэгээ би одоо бас яг ингээд ярьж байгааг хойд өөрөө бас жишээ болгож үзлээ. Яг одоо миний А яг өнтрий 2022 оны 8 сарын хэдэн билэган төрч 11 11-ны байдлаар а миний одоо stand up comedy career бол Монголд тийм топ биш маш олон хүмүүс юмд мэдэхгүй хүм бага да. Тэгтээ би яг энэ career-иг одоо бүр гялцсан. Тэгээд ер нь бол шууд топ comedian болох тийм байдлыг хийж үзүүлэх өөрө. Тэгээд яг уу та хэддэг тийм болохоос өмнө хэлж ийм гэдэг бол би энэ дээр ял их нөлөөтэй болсон байна гэсэн үг байна тэр болцсан хань нэр гэж ирээд энийг сансараа гэж тийм тийм дараа нь яг тэр үед сонсоод оо юм чинь бүрийг ингээд болохоос өмнө ярьчихсан байх tätэд одоо бас сонсох тийм ирээдүйд сонсож байгаалаа хаа яа 2000 2021 онд ямар байнда 2000 онд байнгүй 30 онд ямар байна аа тиймээ одоо 25 мод бол хангалттай болчихоо хөө би бол л ер нь 23 мод дөрөв дээр гэж бодож байгаа гэхдээ яг л жоохон зөвхөн жаахан зөөгч тий бас жоохон ихтгэлгүй байхдаа гэж дээ тэг ингээд аа тийм бага тэгэхээр энэ төсөллийг ашиглаж одоо яг ингээд сэтгүвгээ дахин өөрчилж ах хэрэгтэй. Хүний потенциал бол угаасаа ингээд хязгааргүй байхгүй. Тэг би яг сэтгэл судлалаар сураад бясалгал давхар хийгээд тэгээд комеди хийхийн ачаар бүр ингээд сэтгэлцэн маш их юмдыг таньсан. Яаж сандардаг, яаж айдаг, яаж өөр төргэлцдэг. Энэ болхонгийн эксцентрисний үед бол таадэд яг ин бодол гэдэг чинь аймаарчтэй техник үе ургам шиг одоо та ингэ зэцэрдэхтэй ингэ ногоо тарих гэж боловч шарилжны дургаад ивэл шарилжнууд ч таны одоо ногооны уснаас нь аваад тэгээд шарилж чи илүү ургаад иклээ дэ. штэ. Аа тэгэхгүй шарилжиг баг дээрэн зулгаа гадагш юм болов уу яг таны ургахыг хүссэн юм шиг л ороо. Тэр шиг яг бодолт. Хүн өглөө босоол яг өнгөрсөн өдрөд та боддог. Яг өглөө босоол нөгөө зуршлаараа инстаграм үздэг. Тэнгүүд яг ингээд хээд огтчих жоох бай. Өглөө сэрлээ дандантан нэг охины бөхс тэ а нэг хүний ада аяллаж байгаа зураг нэг хүний идчихэж байгаа хоол тэнгууд фейсбूक дээрээ хэрвэл тэнгууд яг таны бодлоодыг шууд өглөө босход ч энэ чиглүүлж байгаа байхгүй шин өглөө болгооч ингэж шин боломж واخгүй гэсэн чинь өглөө босход л тэр бодлоодыг чинь тийш чиглүүлчихээн өдөр болгооч ингэж тагтагтэн ингэсээрээ гад одоо нэг өдөр биш таны амьдрал тэр чигтээ уруулчихаа байхгүй бодлоор бодлыг дагаж мэдрэмж заавал ирдэг энэ бол нөгөө бодтаагийн зүгөрлөө штэ би энэ бодтаа Есүс энэ төрний нэгийг аявих ярах тууртаа энэ үрийг бол яг нэг одоо яг нэг гантан гантан дээр очиход ч юм уу те эсвэл нөгөө амьрыг итгэгч гэдэг нэг жоохон маңгар болсон хүмүүс өдөө штэ. Тэ хүмүүсийн ярианаас сонс хэрэггүй. Яг бод байгаагийн яг өөр их сургаалыг сонсх хэрэгтэй. Үнэхээр голд Иесусийн одоо яг тэр нөгөө дөрөнгөө оспал өдөө штэ. Тэ Марк, Маттай, гэхдээ нөгөөдг нь нөгдөвлээ. Джон гэд ёохын гэдэг те. Энэ дөрвөс судлах юм бол энэ хоёр хүмүүсийн ярьж ирсэн юм нь ч юувэ бид нарт ийм гоё юм ирт өгцөн биш те гэдэг эм бэж багчаа. Буддаг яг бодтэгийн юм уу тийгсвэр яг хийснэрнийгээд яхам бол сэтгэл зүй маш амар амгалан тогтвортой байх боломжтой. Би буддагаар ерөөсөд буддагийн дэр зарчмуудыг ашиглаад бялхаж явжгаад сэтгэл зүй бол маш тогтвортой бол тийм бүр амар тогтвортойг хөөхтэйш шээ. Аа Есүс болохоор илүү бүр яг нэг advanceд яг ингээд аа бодол чинь тогтворччлаа. Одоо чи потенциалаа тултлах ашиглах боломжтой гэсэн үг жаахгүй яг тэр нүгэнэг Яг тэр хүмүүсээр тайлбарлахгүйгээр яг тэр оригинал библийн уушаад одоо тэр дөрөнгөсплыг уушаад хуучин грегийн уушхэрэггүй фингриний тэр дөрөнгөсплыг уушаад тэгээд яг тэр санах одын ойлгох юм болвол хүний потенциалыг бүр аль дээр үзад өгсөн бохоохоос бид нэр яг ихтгэлийн үчир яаж болох юм дий тэггэл яг өглөө босоод бид нэр яг энэ хүмүүсийн юм дий бидний хамдралтай хэрэглэх хэрэгтэй а тэг өөр бас яг энэ хоёрыг гүцэхгүй ч гэсэн бас сайн философчдын бас үл санах одоос сайн нөлөөлж болсон сэтэл зүйн санах одоос нөлөөлж болсон түлцэн басралтаалах хэрэгтэй. Аа тэгэд яг тэр бодлоо дандаа хязгаарч хинжих хэ, хэрэгтэй. Яг бодтоо хэлсэн бэдэг нөгөө. Үхэр. Үхэр төрөг хоёр дандаа хамт явдаг. Аа үхэр бол ганцаараа явж иж болно. Аа үхэр төрөг бол л ганцаараа явж чадахгүй. Аа тэгэхээр үхэр төрөг үхэр хэрэг орж ирсэн болвол юу гэсэн бодол мэдрэмж төрчих ингээд хамт хэлхэлдэтэвж гэдэг. Үхэр ороод ирлээ араас нь тэр төрөг орж ирнэ. Муу бодол бодлоо мөн бодлын тэрг нь арж ирнэ. Одоо мөн өхрийн тэрг нь арж ирнэ гэсэн үг. Тэгэхээр та одоо 9 дэхдүүд өөрөө анзаархаа бэлтсэн байж магадгүй. 9 дэхдүүд нэг хүмүүсийн үнийгөйдэл орж ирнэ гэж бодоол гэр төгшөөсөж байгаа. Яг энэ төр чинь хэвчэж байгаагүй л үйл явдлыг таталхаа дотор цоохоод өрчсөж байгаа хэрэг. Тэр шиг эсрэгэн ашиглаж болно. Яг өглөөс ирээл нөгөө нэг баахан хэрвэл урул хүмүүсийн одоо амьдрал татаархдаг тэр бодол руугаа чиглүүлж яснас өглөөс сэрэнгүүдийн 9 <сес> дэх <ғы>. дүн <сес> зөвлөгур <сес> руугаа шууд чиглэлж чи бүх юм танид өөрчөнгө хэнэлтэн д байгаа хгүй. Одоо бид нэр маш хөчтэйгэр дүндүү анаад гар дээр лимон баг гэж төсөөлөд. За лимоныг болоор нь зүсцэн. Тэгээд яг тэ р онгорхоо талын ингээд гар дээр атгаад ингээд төсөөлөд үзтээ. За тэгэнгүүт тэр шүүс ингээд тээ үсэрч мэсрэл. За яг тэр зөөлхн лимоноос яг ингээд дотроос нь хазаа давла гэж үүд ингээд цажилж байгаа юм шиг төсөөл. Тэгэнгүүт шууд ингээд амнаас шүүс мэс ялгардаг. Яг лимоныг амсаас бучгсэн. Тэгэнгүүт зал тух мэсэрч өөрөнгө ин төсөөллэг жинхнээс н одоо тэний инстаграмаас үзээд удаж байгаа мэдээлэлээс тэний төсөөллийг яалах гэсэн. Тэгэхээр та өөрийнхөө реалитиг, өөрийнхөө гоодд байдлыг төсөөллөөр бүтээх бүрэн боломжтой. Аа тэгвэл нэгэнт орж ирсэн амьдрал дэч н аа ийм оо мэдээллийн стимуляциуд сүргөөр нөлөөлдөг, ерөн тойрны өмсчийн сүргөөр нөлөөлдөг болвол тэрийг яг зэрлэг здулгаа жам шиг авч хаяад одоо өөртөө сөрөг бодлоо оруулахгүй байх дээр ямар төлөөр хэрэгтэй. Энэ бол яг миний сүүлийн 5 сараас хойш хийж байгаа яг практис. Яг энэ тал дээр бол би бүр маш сайн практис хийгээд Тэгвэл одоо би яг comedy club дээр очонгод манай comedy оодна мага чи яац юм нэг л тээ нэг л юм гялэлцэн өөр болцсон байна дагээ тий. Нүг зүгээр л яг сүүлийн дээр яг comedy дээр би бол өмнө зөндө ажилласан байсан. Яг тэр хэдэн гайхад байгаа зүйл яг ин бодол дээр ажилласан багхай. Хүмүүсийн сөрөг комент мэд ин мэдхгүйгээр хүмүүс сөрөг комент андаа хилэтэй диг. Тэрийг надад хүлээж авах болов хэрэгтэй. Яг мана нэг одоо найз байт гин да. Тэр яг тий дэдэх багхай ин гэдэг үүрэг үүрэг амир доошохийн тиймээ ингээд намааг хамтаарч доошомош хийх гэдэг. Ингэж тим тим бүр шидэг юусе битүү хөлийн зөвшөөр тээ. Уураллах хэрэгтэй бол уурал л тээ. Ингээд хатуухаа эрс зогсх хэрэгтэй бол зогс. Тэр хүний буцаагад дормжлох хэрэггүй шүү дээ өөрийгөө хамгаалт хаачих. Тэгэл тэр та өөрийнхөө энэ цэцэрлийг уруулах гэж боловл тэр гаднаас хүн шарилж авчирч тариад ирэвэл тэр их шүгээр авч хайлаа. Заа чи я гингийг л би амар эртнэс олцсон юм шиг хэрэгжүүлж байгаа болохоор хэнийг хэлье гэж бодсон юм. Би наатга чинь бас бүр ияг бүр амнасаараа хамгаалдаг бүр заримдаа бүр улаан цай бүр хүмүүс ингээд сүрг юм ингээд оролж ирээд таар би бүр уучлаарай би чадахгүй нэгэ зүгээр. Аа. Би яриаг нь таслаад байна. Хүнсэг анх болов хий энэ гэж хэлсэн жанхны төм зөвлөлттэйсэн юм шиг байл шүү дээ. Би тэр юмд гэж бодсон. Тэгээд бас бас яг чиний хэлж байгаагаар одоо энэ secret choice юм дээр mind нөгөө нэг одоо law of attraction юм тийм тэр зүйл хүмүүс нөгөө нэг одоо ялангуяа энэ барууны хүмүүс агайх воо воо энтэр гээл тийм ингээл доош нь хийгээл энэ болохудлаа зүйл гээл тий аа гэж яардаг ад ихдээ би болохоор counter argument гаргаж ирдэг зүйл надад чинь миний одоо спортны одоо коннор макгрегор анх 16 настадаа secret choice нэмиг аваад шат их чин бэлгэлсэн гэж хаана тий уншаад тэгээ бүрээр оройрсоо тогтмол праксис хийдэг гэсэн чинь жоо бүр суугаад медитэйгээ тэгээ бүр ингэж хийж байна. Хөсөө алдаг таг төсөөлсөөр би зүүн гараар ихнэр аван дээр зөвхөжунаа гээд тэгээ яг тэгсэн шттээ. 9 секунднд дуугарсан шттээ. Тэгээд дэриг бүр ингэж тогтмол праксис хийдэг гэсэн байгаа байхгүй. А тэгэхээр миний дэр ярьж байгаа гол оо аргумент нөх юм бол ялгаа нь одоо чи дэр сикрет номыг уншсан ч бай хэрвээ тэр хүн зүгээр нэг 7 хоногт нэг удаа ч юм уу нэг жилдээ нэг удаа ч юм уу нэг хайп ний хүслэ бодчихчих юм те тийм гоота буцаал өдөр тутмынхаа амьдралтаа тэр таагүй хэмсэртэй ч юм айдсаар дүүрэн анксиатитэ гар дүүрэн сөрөг бодлоор дүүрэн одоо өдөр 24 цаг за сэрүүн 16 цаг байга хугацааных нь 15 цаг 30 минут нь те сөрөг мөртлөө нэг 5 минут ч юм ба нэг ээрэг юм оролж ирчээд тэг хідэн жил хайчдаг ч юм уу тэг юм бол obviously мэдээч тэр үйлчлэхгүй а харин тэрийг тогтмол тууштай байдал Ягхан бол үнэхээр үйлчлэн гэдэг би болоод ч ихэнх хувийн амьдрал дээр мэдрээд байгаа. Одоо жишээ нь би аа хэрвээ одоо сонстго хүмүүс оргилыг завих хэмжээний амжилтанд хүрсэн гэж тооцож байгаа бол тэрний одоо гол шалтгаануудын цаана тэр үнэхээр бүр яд байж байгаа. Би одоо ч их хуугээ сургуулаас нөх гэдэг ч юм уу эсвэл гадуур ингээд годомжинд явж чад та ч юм уу сөүлөглөж ярьт ч юм уу бүр ингээд мантра уншдаг. Аа тэр мантра нь бол би Тони Робинсаас суулгаалсан. Тэгээд infinite universes uh, blessing me гэх хязгааргүй infinite intelligence хязгааргүй хоёунха намайг ивэж гээд энэ бүхэн намайг ингээд нийтээр жаад би ивэж тусалж жаад би баярлж гээд өшөө их одоо оюун мэдлэг идэх хөрөнгө бүх юмны баялаг над руу урсж гээд тэрийг н даах хариуцлагыг би хөвжүүлж гээд л бүр яг тийм мантра я англиар ингээд уншдаг өөр өөртөө одоо хөтлөн уншдаг зүйл хийдэг юм шиг байна яг нэг юм Тэгээд хэцүү биштэй ингээд хэлхэд амархан буучмартай ингээд тэгээд хэлээд тахад амархан гоё ингээд орчмор гоё аа тэгээл бүр ингээд бүр шар ус босдол би бүр тэрийг ингээд уншдаг аахгүй гадар гудамжиар намайг хүмүүс явьж байгаа харах юм бол гайхахар тийм тийм нөгөө тэрний ясэн марц менсний нэг ном эхэлж яхад би бас тэр номыг эхлүүлсэн аж шууд болцоох байгаа тэгэхээр информейшнийг шууд амир доош нэгжсэн яг өөртөө өөртөө хүмүүс згсч чад өөрийгөө одоо ингээд тэгж хэлдэй түүгээд тэнгу я таашаа яаж өргөллөх хэсэг нь ч мэдэггүй л дээ. Ер нь бол айгүй сайн зохилж байсаар гоё өргөллөх байсан мэт магадгүй. Аа. Яг нэг юм одоо нэ toxic positivity гэдэг юм ярдэг одоо энэ хандлага бол 70-адуунаас эхэлсэн юм шиг байна. Одоо баруун нэг оронт. Тэгэд нэг юм одоо Джордж Карлин, Марлин гэсэн тийгдэг байсан шүү дээ. Нөгөө одоо self help book-ыг одоо амар доош нэгж мэддэг тий. Тий. Тэнгүүд яг тэр нь болохоор нөгөө нэг юм амар нэг хэрхэн баяж уу, амь яж уу гэдэг нь худлаа намууд гэдэг шүү дээ тэр номоодыг л бодож ярьсан баг л та. Гэтэ яг үнэндээ аамар одоо чинь хүн төрөлхтний алт эрдэнэсүүд чинь дандаа энэ self help бүгдүүдэд байгаа штэ. Одоо тэр The Six and the Brit гэдэл ном тий. За тэр ч одоо шууд self help бүгд гэж боддог. Наполеон хийлгэсэн чинь Godfather. Юу гинэ? Наполеон хийл. Тий аа тий Think and Grow Rich тий. Тэнг ут тэр бол одоо бүр аамар одоо яг алмаз зоохог юм ардэнэстэй бүр алмаз зоохог тэгэд тэд нэрийг ингэж доошо хийгээд байгаа нь одоо ямарч шалтгаан тийм тий. Тэнгөд би яг оос бас энийг жоохон задлж бодчихсон. Тэнгөд хүмүүсийн нөгөө нэг toxic positivity гэж ярдэг хүмүүс өөрөөсөө амар нөгөө negative юм ярих амар дуртай заяа. Тэгээд тэрін нэмэр бүр toxic negativity за. Яг нөгөө юм shit posting хийдэг. Ор хийж байгаа юм надад өөрийгөө ингэж selective depreciating хийдэг. Би одоо юм бүтэхгүй болохоор тийм манай найзууд юм бахад би юм гэдэг чимэт дандаа юм доошо хийсэн meme хийж байгаа за. Тэгэх болгонда өөрийгөө төхөлдө баталж байгаа би удаа сухах гэдэг метрикийг өөртөө баталж байгаа гэсэн. За тий батлаад байна. Тингүүд а депрест байх гэдэг бол амрах юм. Зөвөр юу ч хийхгүй байхад л та депрестэн. Юу ч хийхгүй ямар ч амжилтгүй зүгээр л унтаад л идэл тэгэл өөрийгөө хөндлөхгүй байхад л тир чинь хязاء нэг хязاء хязاء байл гэдэг асуудлыг үлдэж байгаа. Тингүүд нэг Тэр нэг тренд бол одоо бол н хавцан дуусах бараг болчиход зөндөл олон жил яваа штеп нэгээ ийм сэтгэлзэн асуудалтай байх нь америк кул юм шиг аа тэр бол л яг манай нэгэ америкт сурж ирсэн сэтгэлзүйчдийн яриагаар бол 12 моер оны үед америкт америк хөвсөн гэж ойлхгүй би ингээд америк ийм ийм орох юм тэр те би ийм сэтгэлзэн асуудалтай би депресд те би нэгэ байполер байхгүй юу ийнхүү насас систем байхгүй гэж амирхэрдэг. Тэр нь сэтгэл зүйн асуудлыг хөөл юм шиг ярьдаг. Тэгээд одоо фагнатаа имчилээчээ. Тэгээд имчилгээлээ. Тослонд жаваач дээ. Яга түр гайхвалоо даа нэ. Тэнгүүд а одоо яг одоо бас гайг болж байна. Яг 2019 оны үед яг тэр нэг шид постинг бол Монголд амирх хэвсэн зэг ингээд маш их хүүхдүүд өөрсдөө депресдэ гэж боддог. Тэгээд ингээд юм тэрийг ингээд дахин дахин яриад тэ нэг юм одоо биччих байгаа постмас энэ заавалч байх тийм нэг бодлоо ингэж улан батлахаач болоо сонсож байгаа дуун заавалч хүнийг жожигийн еррайтыг заавал сонсолт тийм жожиг бол гоё л та гэтээ яг эмморон го еррайтыг сонсоод хартиг доошоо живэжтэйс үүч юм тэгэл өөрсдөө ингэж улан ингэж юм нэг сонин нэг дугуун хүн жагаад уртлахаа дугуур нэг юм төмөр төмөр нэг юм шоошиг юм игээд бүдэрж амжааг нэг зург гэдэг шүү дээ зэрэг тэр шиг ингэж өөрсдөө гэл онгойгоод идэх юм шиг нэ. Тэгээд энэ сэтгэлзэн асуудалтай их хэмжээг. Тэнгүүд аа энэ яадаг вэ гэхээр юу байхгүй юу? Төхшөрийн нуух арга байхгүй юу? Яадаг хэр комеди андууд бас ийм арга байдаг. Энийг дэхдээ би яг нэг сэтгэлзэж комеди юм байхын даваатал тэрийг амир болчихарсан. Аа өөр олон н илтгэлтэр бас тэгдэг. Энэ хүмүүс нэг яг ийм ээн... ахнас юм солбор юм шиг царилдаг. Тайцан дээр ямарч ирж хүчтэй байхыг хүсэх байгаа юм шиг те. Эх тий я габник мөргөн юм дий энэ амир харагддаг тий зүгээр ингээд юм амир төлөвд байх шиг тий ингээ ярьж байгаа юм д амир аглах өгөхгүй би бас адилхан альтаа гараадчихсан тийм үд бас энергитэй байх тайзан гэр ягаад сэлбөр өгдөг байгаад хэр тэрэн төвшүрэн уу харах гэж байгаа юм зүгээр л яг юм анханасаа сэлбөр өйсөн тий угасаа анханасаа би амир хичээгүүх гэдэг тэр дүрийг өгчээдээ яг нэг шид постик тий бэлдчихжээ шүү дээ тий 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 шид постик ч бас яг адилхан баггүй би угасаа л депресд те А тиprésтэй байх нь амархан. Би өөөсө сайн би өөрийг lag гэж хэлээгүй. Би өөрийг одоо сахилга баттай гэж хэлээгүй, би өөрийг амжилттай гэж хэлээгүй. Тэгээ намайг 50 өрх. Зүгээр л энэ нокт хараг байхгүй. Яс дэлхийн хавыг дотор орчиж болохгүй. Угийн дотор орчиж байгаасаа цааш явж чадахгүй шүү дээ. Тэнд яг гацсан гэсэн. Гарахгүй болвол. Тэгэхээр яг нөгөө тэр талын хүмүүсээс гаргасан toxic positivity гэдэг яриа байгаа байхгүй. Тэгээ саяхан яг манай нөгөө comedy баяр байдсан шүү дээ. Монголын баярчин бол ер нь амир сайн майндсеттэй тэгээд амиа амжилттай залуу юм байна. Тэгээд баяра бицуураас дээр ирж гаад а яг энэ талаар яхад баяра бас тэгжил яг энэ токсик позитивти гэдэг гэж ярдэг хүмүүс өөрсдөө бас амир хэмээс хязгаарлалцсан байdemand гэж аахгүй. Тэгээд хоёлын өнөөдөр ярьж байгаа тэр бодлоо зэгцлэх гэдэг юм тий тэр олон техникүүдийг зүгээр л аа наа чи нөгөө лов осик гэдэг бүр шиэд тий зүгээр л токсик позитивти гээл өөрийгөө хаачих юм бол тэр альт эрднэс зүгээр л та өөригээ зүгээр тэр боломжоос хааччих واخ. Тэгэхээр яг одоо бол энэ нэг ийм сул дорой байх тий. Сул дорой байхаа зүвтгэх нэг ийм хандлага бол луусах цаг нь болсон гэж бодож байгаа. Дай дэ, л далий доноос ихсэн байл л шүү дээ. Тэгэхэр ч одоо одоо харин энэ нэг позитивти э, гэдэг зүйлэр хүмүүс ягм позитив майндсет хүмүүс одоо хөгжихдээ боломж үзүүлдэг хэрэг. Алцод цаг нь ирсэн баха л гэж бодож байгаа. Тэгвэл би бас яг энийг бас зөрөгтэй холбод идیں. Одоо эрд зөрөг одоо кориж тий. Аа нөгөө нэг миний хамгийн дуртай илчлүүдийн нэг Ральф Волдэмерсны хэлсэн God does not let cowards God does not let his work made manifest by cowards. Бурхан холчгонынаар ажилла хийлэгдэггүй гэдэг. Тэгээд ягчаал нь тэрийг би ингээ хаяа фэйсбүкээр биччихлээ. Нөгөө нэг бурхан гэж үгийг ашиглахнаас болон шашны хэрэл асуулна. Тэгээд тэгээд гол зүйл нь одоо яг чиний хэлж байгаа тэр ноогдж байгаа тэр байдал чинь нэг нэг cover dis боё те хулчгар байдал байгаа тоохоо байхгүй те одоо жишээ нь энэ подкаст энэ те чич хэлсэн бич хэлсэн бит хоёр хойл аяг өөртөө ихтэйтэй хоёр хүн яриад штэ яриадуд ингэж сайжирна би өөрийнхөө энэ зүйл дээр баттай хэлэхэд одоо чинь би одоо өөрийгөө хар бүсээр зөвлөлж чи өөрийгөө те хангалттай ментал стабилитиг олсон хүн гэж хэллээ энийг хэлэх чинь үртэл цаан зориг байгаа байхгүй те тийм штэ хатчих юм түр станд ап комик дээр хэлсэн гэд одоо хэлэх хүний үгийг ол хийм бодлоодсон л гэсэн үг шүү дээ. Тий. Тэгээд живхэ торыг худлаа гарууд гэж бодох юм бол мэдээж байна. А тиймээ тэр нь тэр хүний өөрийнх нь проблем. А тэгээд одоо жишээ нь миний нэг айгүй нэг тайшраад байгаа нэг зүйл байгаад байгаа юм. Тэрийг бас чамаас би асан царчлаа юм да. Тэр нь юу гэхээр одоо жин би ингээд зөрөгтэй байхахыг одоо улам их facilitate facilitate хийж байгаа одоо намаг зөрөгтэй байлах боломжийг нь улам их олгож байгаа нэг зүйл нь тэгэх шин амдирал дээр одоо би ингэж онлайн контентэр намайг ингэдэ иймэрхүү юм ярьж байгааг сонсоод тэгээд амдирал дээр надтай уулзсан ч гэсэн тэр хоёрын хүний одоо зарчмын хувьд ч юм уу одоо зан үүлийн хувьд ч юм уу зөрөхгүй гэдэгт би 100% итгэлтэй байгаа учраас айгу зөрөх төв байдчихаддг болсон. А өмнө нь болохгүй нөө ни тэр fail get it, you make it гэдгийг бол би хэрэгжүүлсэн. А тэгээд хоором чарч юм уу өөртөө ихтэй байдлыг гаргаж ирсэн ч юм уу тийм үү? тимирхүү зүйлэд байсан тэр үед би айгүй зөрөггүй байсан яагаад гэвэл жинкэ амьдрал дээр надтайдэр ингээд уулзсаад нөгөө нэг байдлаас зөрөх магадл өндөр байсан болохоор а одоо болохоор яг миний одоо өөртөө ихтэй байдалч гэдэг юм а те миний ярах зарчим одоо үнэхээр одоо жин подкастн дээр би ингээ ерг юм ярина гэчээд яг амьдрал дээр хүн ирээд надтайдэр одоо хов жив яриа зөрөг юм яриа тхөнийг муулахд би дагаад муулахгүй гэдэгт өөртөө ихтэй байга болохоор айгүй нэг тийм зөрөгтэй болдаг Nice nice. Яг үүш үүсэл чинь зүрхгүй tie. Би бас ер нь тийм коммент сонсчихсан нөгөө чи бити сонс төр ярьдаг шиг байгаад чи энээрэг нөгөө хүмүүс тэгжээсэн. Тэгээ тэр үед бол америк тий сагтад. Тэгээ би одоо байгаар л явах хэвчээ би тийм төгс байх гэж өчмөр гээд л ярьдаг лээсэн. Тэгээ одоо сая ол яг энэ 5 сараас хойш яг энэ 2022 оны 5 сараас хойш одоо бол бүр ингэ юм тэр бити сонсд байсан юм болбол ингэ одоо америк нэлэх байсан юм шиг санагддаг шээ одоо би яเสียд тийж мэдэрдэг. Оо 23-арттай байх үегаа 24-т байх үегаа бодол гэж боддог. За окей, хоёул л тэгэд сайхан боллоо те. Сайхан боллоо. Хүмүүс тэгтэй байх гэж найдаж дин. Тэг яг манай яриа ха ярэг сонсоод тэг яг о би яасан юм бодож байгаадаг тирчэн бас хөшөөрөг болоод тэгэт оо эн гисштэйгээ ирээдүйд бас хэнийг бодлоо олноц واخ таа гэж найдаж байна. А тийм нэр нэг юм хэлчихээсээ мартчихсан байна шүү дээ. Тэр нөгөө secret яриад байгаа шүү дээ. Тэр нөгөө төсөллийн хүч гээд тэнд дээрс тийм тохон сэтгэлзүйн өөрчлөлт юм шиг байлаагүй жоохон юм шиг байлаа шүү яг юм. Тэгэхлээр таа таа мэдрэмжтэй байлгаж чадаа төсөөлөх гэсэн. Яг тэр нөгөө одоо мэдрэмж нэг байлах хэрэгтэй. Тэгэхгүй бол нөгөө амар таагүй мэдрэмжтэйгээр төсөөлөхөөр яг тийм өөртөө нэг юм одоо тэр төсөөлөд байгаа зүйл дээр мэдрэмж авчихын зөрчилттэй д тэр өөрийнхөө таата болгодог нэг тийм одоо зүйлүүдтэй болох хэрэгтэй одоо тоглоомор ч юм уу эсвэл одоо юм нэг юм хийж гүйцгээд тэгээд аяраугаа гаад ч юм уу таата болчдг. гэр зэвлэ та баг овоцло таата болчдөг ч юм уу. эсвэл яг нэг хүсэж байгаа зорилгоо төсөөлэх юм нь зүгээр яг ийм аргааж болдог. аа толгодо дотор яг хүсэж байгаа ингэдэм болох тэгээд тэний мөрөөдөл биш те зүгээр ингэдэм гоё хаппи тийм одоо сценуудыг толгодо дотор ирээдэн өнгөрснөй ч юм уу төсөөлөд. тэгээд дэрэг ургуулад ахаар дэрэг мэдрэмж үтэнс вчаад. Тэгэхээр л үлэрхэд хэцүү байлаа. Ингээд их хэргүүл ингээд соожиж байна. Хуруу гараа оролтон осолж ийж байна. Тэгэд мэдрэмжээсалжигсныга дараа тэргийг хэрэгжүүлэл бүр үрдөнтэй байх юм шиг байлаа шүү. За тэргийг 41-с доош нөгөө нэг 70-аас ра трейн хийж аваал үйл явц юм чинь тэ. Аа тэгэд би бас нэг юм зөвлөхөд одоо тэрэн дээр бол одоо чинь reframing гэж зүйлийг би аягүй хийд. Тэргийг бол Тони Робинс ас сурсан. Тэр нь болохоор одоо чинь Ага соож агад тийм тайван байх үед ч ин бодолч юм байлаа гээд ах юм бол магадгүй босч ирээд үсрээ гэдэг ч юм уу тийм. Буу ага шууд систем дэ шиоко гэдэг энгуутай нүд дөрөвний мэдрэл хэлсэн тей. Infinite intelligence is coming my way гэдгээр гэдэг шиге дайнд явьж агад билдэж байгаа юм шиг тийм. Energy г шууд ингээд цэнийжүүлж дүүргээд тэнгуутай шууд ингээд тэнийг юм шиг смайл хийдэг ч юм уу тей. Амар ингээд инэмсэлдэг ч юм уу. Нэ тийм reframe хийж агад оо та state of mind а та өөрчлөж агад позитивроо оруулж ягаад тэгээ тийм позитив юм бас бас яаж болох вэх алийлний туршиж үзээрэй гэж зүйлээ та хүмүүсд. За тэгээд цаг гаргаж хамт бооалсанд баярлала бадарла. Ч чанта ярахад амир таатай байла тийм хойлоо яг нүг би биний амир сайн ойлгож байгаа болохоор ерөө амир гоёөр үйлээ тэгээд яг энэ үртэл яг энэ үртэл сонсож байгаа хүмүүс бол хойлонт яг адилхан утсан дээр л яг адилхан ойлголттой л өвж байгаа баг тийм Тийг бол угаасаа ингэж удаан санахгүй шүү дээ. Одоомар хоёр цаг гарсан байна. Аа. Тэг юмс зэрэг болхоо. Эний хийсэн хамгийн урт подкастуудын хамгийн урт подкастууд ер нь боллоо. Тэр үеэр би бахархалтай би угаасаа яг 3 4 цагийн подкаст хийж үзмээр байсан юм. Найс. Тэгт би боллоо Дэм юм баг ярьсан гэж бодож байгаа шүү дээ. Ай юу гоё л, ай юу гоё сонирхттэй ярьсараа л дуслаа. Баярлалаа чан тэр юм ярилсэнд. Хаа нэр хаа мэдхгүйсэн биос яг энэ зэдвүүдийг өөрөөс хүнд мөрөсөн гэхдээ яг нэг ганцаараа суугаад ярах ч юм бас нэг хэцүү тийм. Аа. Ингээ бивнэсээ санаа шидэлцээд төстэй менталититэй хүмүүс санаа шидэлцээд явж чам бас илүү урамтай. Хоёул ч гэхдээ хоёр дахь удаагаар ярьж байгаа ихэ зүгээр л багаасаа л яг нэг хивэр зүтгэсэн юм шиг л явсан мэй. Яг адилхан замаар яваад байгаа болохоор л тэгээд байна л да тийм. За за баярлаа. За баярлаа. За энэ хүртэл сонсож Бадрал битүүртэй хамт 2 цагийн өнгрөөсөн танд баярлалаа. Тэгээд өшөө илүүхийг үзэж байвал subscribe дарж, like тараарай. Бас Instagram дээр just orgil гэж хайад намэг болоорой. Баярлалаа. Дараалцлаа байрт.